шиг юм гарч ирээд л хөдөллөдөө үзэжтэй. За ари хэдэн газрынхын наадад цинкэр хөдөлтөй үгтэй сайхан бор халдсан газар гараад ирсэн. Хинтэ амгийн дэлгэр хаан сумын 3 дугаар үгийн сумын алдар тийж. Инквирийн бор халдсан газар гоон. Өнгөн дээр нь гараад ирсэн сайхан цавдэр газар бол одоо хинтэ амгийн зөвхөр бандал сумын амгийн алдар тийж. Цэгмэдийн хат баатрын үуч хурд болж байгаа. Баян хонгор амгийн жаргалын сумын амгийн алдар тийж. Чулуун батны хурдан цавдэр газар гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За өнгөн дээр хинтэ амгийн хэрлэн баян улааны Эрдэнэ нутгийн хурдан хол алдар хөтөлсөн хэвээрээ. За арийн гурван газрын хамгийн цаад алтан хинтэ амгийн мөрөн сумын үуч. Мөнх котын хурдан соёолын хэр газар гараад ирсэн бол ари хитэн газрынхын өнгөн дээр хинтэ амгийн дэлгэр хаан сумын амгийн алдар тийж. Минжүрийн амгалан баатрын хурдан хээр газар гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За хамгийн цаад алтан ахиад одоо сайхан хээр газар одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дэлгэр хаан сумын 4 дугаар үгийн сумын алдар тийж. Баян дүрэнгийн хурдан хара газар одоо гарч ирсэн уршилж байгаа. Дэлгэр хаан сумын 3 дугаар үгийн уяаш. Даваа сүрэнгийн хурдан хээр газар мөн одоо дээгүрхэн сайхан гарч ирсэн уршиллаа. За ингээд морд одоо дөнгөж ирэнгүүд өнгө аваа гарч ирсэн. Хэрлэн баян улааны Эрдэнэ нутгийн хурдан хээр газаргаан дээр ари хитэн газаргаан дохож ирсэн байгаа. Монгол эмээлтэй хөвгөт унс улаан хавцтай үгэтэй сайхан буган алдар газар бол одоо хинтэ амгийн дэлгэр хаан сумын амгийн алдар тийж. Минжүрийн амгалан баатрын хурдан хээр газаргаан багмаа. Сүхбаатар амгийн дөмөн зөвхөн Монгол улсын тод мандаа саяны зүрнгийн дөмөр өчрийн адууны өгшөлтэй. Ийм одоо хурдан газар байгаа. Энэ хитэн газарны хамгийн ард талд нь тод улаан ширхтэй үгэтэй зээл газар Дормуу амгийн их хэд сумын үеж. Гамбатын хурдан зээл газар гараад ирсэн уршилж харагдаж байна. Цинкэр зээлшнээс энэ баян дүрэнгийн хурдан газар 70 дугаартай морцсон өнөөдрийн наадд үзүүр хитэн газарны ард тал дээр гараад ирсэн уршиллаа. Дэлгэр хаан сумын 3 дугааргийн үеж. Даваа сүрэнгийн хурдан хээр газар мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Хинтэ амгийн дэлгэр хаан сумын 3 дугааргийн сумын алдар тийж. Инквирийн хурдан бор халдсан газар байгаа. Энэ хитэн газарныхын өнгөн дээр сайхан халдсан газар дээр цаадаар нь хушуулдаж байгааг үзэжтэй ахан харж байгаа. Хинтэ амгийн дэлгэр хаан сумын хэрлэн доонуугийн уяаж чулуун баатрын төмөн насны хурдан хонгор халдсан газар гарч ирсэн уршиллаа. Хамгийн наадлаар нь цинкэр хөвцтэй үгэтэй сайхан хээр газар бол одоо уршилчж байгаа харагдаж байна. За ингээд арийн газарнуудыг одоо үзэжтэй ахан дээр харуулж байгаа. Хамгийн наадлалт нь энэ чулуун баатрын төмөн насны хурдан хүрэн газаргын нас одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Ногоо өмдөө үгэтэй сайхан хүрэн газар гараад ирсэн байгаа харагдаж байна. За энэ наадлаар одоо сайхан халиун газар гарч ирсэн Улаанбаатар хотын баян гол дүүргийн уяа Цэгмэдийн бат толгойн хурдан халиун газар бас одоо өдөрийн хэдэн газарны ардаар гараад ирсэн байна. За дэлгэцний харагдаад өнгөрсөн буур талсан газар хинтэ амгийн дэлгэр хаан сумын байж төр төрийн хурдан буур талсан газар мөн гарч ирсэн уршиллаа. За энэ хэдэн газрынхын өнгөн дээр хинтэ амгийн баян мөнх сумын амгийн алдарт юу содны мцэн ягийн уян дээрс мордсон сайхан хүрэн газар одоо 01 номертэй мордж ирсэн тэр гараад ирсэн уршилж харагдаж байна. 100 нэмнэтэй сайхан хонгор газар бол хинтэ амгийн дэлгэр хаан сумын 2 дугааргийн уяас Батнасангийн хурдан хонгор газар бас одоо гараад ирсэн уршиллаа. За том үгүүдтэй сайхан хүрэн газаргийн 3 дугааргийн уяаш инх тайвны хурдан хүрэн газар бас одоо дээгүрхэн сайхан гарч ирсэн байгаа харагдлаа. За хинтэ амгийн дэлгэр хаан сум гэдэг бол яахан аргагүй бас одоо Монголын хурдан мөрний дүүгэнд бол одоо алтан үсгээр тэмдэглэгдэн үлдсэн ийм одоо сайхан нутаг байгаа. Өдгөөгөөс 27 жилийн өмнө юу 1990 онд Монголын улс төвчөө хэмээ хөлгөн гисхтар зохиогдсны 750 жилийн өмнө байрсан гэдэг наадам хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдж хотл чүмэн хуран чуулсан өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байлаа. За тэр бол одоо монголчууд хөдөө хэр анхудаагийн одоо наадсан хамгийн том наадам нь байлаа. За энэ хэдэн газрын өнгөн дээр одоо сайхан хээр газар гараад ирсэн уршилж харагдаж байна. За энэ бол одоо 4-р үеийн үеяч төмөн насны одоо хурдан хээр газар байна. 4-р үеийн үеяч чулуун баатрын төмөн нас гэдэг үеяч 3 газар мордуулж байсан халдсан газаргын өдөр хэдэн газар гарсан байгаа. За энэ хэдэн газрынхын өнгөн дээр хинтэ ангийн баян утга сумын амгийн алдар үеяч баатрын хурдан хүрэн газар гарч ирсэн баян мөнх сумын амгийн алдар үеяч содмын батсан ягийн үеяд дээрээс мордсон хурдан хүрэн газар одоо гарч ирсэн байгаа. Дэлгэцний харагдаж байгаа сэнкер сешнэтэй буур талсан газар хинтэ ангийн дээр хаан сумын байт. Төр төрийн хурдан буур талсан газар юм байгаа юм. За цаадлаар нь Улаанбаатар хотын баян гол дүүргийн Цэгмэдийн бат толгойн хурдан халиун газар бас одоо дээгүрхэн гараад ирсэн уршилж харагдаж байна. За өнгөний язгнуудыг одоо тун утгаар харуулна. Энэ хамгийн наадлаар нь улаан хамгаалалтын малгайтай үгэтэй сайхан хонгор газар гарч ирдээ. Энэ бол одоо хинтэ ангийн дэлгэр хаан сумын 7 дугийн уяа. Инквирийн бодор Эрдэнэ хурдан хонгор газар гарч ирсэн уршиллаа. Хязгаарлан үрэ сумынхаа наадмын дарагдаа өнгөрсөн жил газаргын соёолын айргийн дөрөв дугаарсан өнөө жил одоо 6 настай хавчиг газаргын байгаа юм үзэгчтэй. Энэ хэдэн газарны өнгөн дээр жижигхэн үгэтэй сайхан задраалттай хол газар гараад ирсэн уршилж харагдаж байна. Хинтэ ангийн дэлгэр хаан сумын 4-р үеийн амгийн алдар тийж. Дувсан болтонгийн хурдан хол газар гарч ирсэн уршилж харагдлаа. За энэ хэдэн газарныхын өнгөн дээр морд эрдэнгүүд өнгөлөө гарч ирсэн хэрлэн баян улааны Эрдэнэ нутгийн хурдан хол газар гарч ирсэн байна. За өнөөдрийн наадмын одоо өмнөх өдрүүдэд хурамсдлын хур хайрсан аргагүй одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. 1990 оны Монголын улс төвчөний 750 жилийн үед хинтэ ангийн дэлгэр хаан сумын малтан ард Монгол улсын мандаа байж хөхийн сүргэн хурын хурдан босоо хэр азраг төрөө магнаа хурдлаж өмнө ихийн алтан жолоо өргөж хойтон жил нь ардын хязгаарлын 70 жилийн ам байрсан гэдэг наадам буян тухайгийн бууралтын жил бас одоо хол сайхан дөрүүлэн ирж төмний ихийн алтан жолоо өргөж байсан юм одоо сайхан дөхтэй сүргэн хурын босоо хэрийн өлгийн нутаг гэдгээр нь бол одоо хинтэ ангийн дэлгэр хаан сум алдартай энэ одоо сайхан нутаг байгаа. За ингээ хэрлэнгийн хөдөө аралдаа өнөө жил ангийнхаа баруун мөсөний
Хөдөлмөрийн урд талын амжилттай сайхан зохион байгуулж, Алтрагны урд талын өнгөндөр аймгийн алдарт яаж Минжүрийн амглан баатын хурдан буган алтар алтраг гараад иржээ. Шүтлэнгэрийн хинтэй аймгийн Баян мөнх сумын 80 жилийн өмнөс ингээд наадам түрүү өмгнээд дурдлаж байсан. За Дэлгэр хаан сумандан бол одоо олон дөрүүлж яригдсан юм одоо хурдан дүмних байгаа. За Дархны үсгийн урд талын ам үзүүлээд Баян алтрагын үсгийн урд талын хол дөрүүлж байсан байгаа юм. За энэ хитэн алтрагных нь өнгөндөр гараад ирсэн халдсан алтраг бол одоо сумынхаа наадам нэг дөрүүл нэг ам үзүүлсэн. Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын хэрлэн тоонуугийн уяа Чулуун баатрын дүмнэсний одоо хурдан хонгор халдсан алтраг гараад ирсан байна. Баян хонгор аймгийн жирэлэн сумын аймгийн алтарт уяа Чулуун баатрын хурдан завдар алтрагыг хинтэй аймгийн Цэгэр мандал сумын аймгийн алтарт уяа Цэгмэдийн хат баатрын уяа хурдлуулд юм байгаа юм. Энэ хэдэн алтрагных нь өнгөн дээр одоо гараад ирсэн жижигхэн хул алтраг бол одоо Лувсан Балдангийн хурдан хул алтраг гарч ирсэн уршил та. Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын уяач Инкури хурдан бор халдсан алтраг хинтэй аймгийн Жаргал таан сумын уяачтай холбооны наадамд аяргадж ирсэн юм одоо хурдан алтраг юм байгаа юм. За энэ хэдэн алтрагны өнгөн дээр явсан энэ нөгөө Жаргал тааны уяан дээрс мөрдсөн сайхан зэр дэсрэг бас одоо гарч ирсэн байгаа харагдлаа. Чулуун баатрын төмөнөсний хурдан хээр дэсрэг бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За Цинкэр уцтай үхэтэ милийн том үхэт унсан сайхан хээр дэсрэг бас одоо энэ хэдэн алтрагны өнгөн дээр одоо гарч ирсэн уршилж харагдлаа. За энэ хээр дэсрэг юм одоо юусэн бэлээ. Ар дээр нь одоо сэжнэтэй сайхан борхон дэсрэг бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За хинтэй аймгийн Дэлгэр хаан сумаас Хөгийн сүрэн хүрийн бусаа хэр хасагнаас гадна 1951 оны хардлын хэлбэрийн 30 жилийн өмнө бирс ингээд наадам хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын уяач онгорон хэмээх мөнгөний лувсан дөржийн хурдан хул алтраг аяргийн дав дурдаад тэр жил одоо хар морин улсын хөлс ингээд наадам түрүү мөнгөнөө дурдаж байсан ийм одоо сайхан дүүх байдаг. За мөн одоо Хөгийн сүрэн хур мандалгийн одоо хурдан ногоон алтраг нь 2000 оны өвгөн үеийн одоо наадам түрүү мөнгөнөө дурдсан байдаг. 1999 оны хоржин наадам мөн одоо түрүү мөнгөнөө дурдаж 2001 оны Монголын шиг хурдан бэрдэж их хур дурдлаанд аяргийн дөрв дурдаж улсын хөр зингэл наадамд 6 дурдсан түүхэн амжилт ус удаа байдаг. 2003 оны хоржин шиг наадамд энэ хинтэй аймгийн хэрлэн хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын мөрөн спорт уяачдын холбооны дэргэн асан намхын лог сүрэнгийн хурдан саар алтраг ус одоо аяргийн дөрв дурдаж байсан түүхэн баримт байдгийн байгаа юм. За 99 оны хоржин шиг наадамд өвгөн үеийн одоо тэр даншиг их байсан гэл наадам түрүү мөнгөнөө дурдсан Хөгийн сүрэн хорийн хурдан ногоон алтрагыг түрүү мөнгөнөө дурдлаж байхад нацаг дөржийн хараг алтраг ус одоо ам хүзүүнд дурдлаж 99 оны хоржин шиг наадмын алтрагны уралдааны түрүү ам хүзүүг одоо Дэлгэр хаанчуу дурдж байсан дүүхтэй. За ингээд хурдан алтрагныхаа уралдааны тайлбар буцаад орцгоо. Энэ хитэн алтрагныхын өнгөн дээр шар хувцастай үхэтэй сайхан хул алтраг гараад ирсэн байгаа. Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Номингийн баасан дөгтийн хурдан хул алтраг гараад ирсэн бол 7 дугийн уяач Инкватрин болор эдний хурдан харчиг хонгор алтраг дөөний ард алдаар гарч ирсэн байна. За энэ хонгор алтрагны төрсөн ах хул морин одоо өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүлийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурдсан Инкватрин төр улдын хурдан хул морийг одоо үзэж таа охин бол амтлахгүй сайн мэддэг байх. Өнөө жил дүнний гөрвийн хурд уралдаанд 32 дурдсан байгаа. Энэ хэдэн алтрагны хамгийн ард алдаа нь хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын 3 дугийн сумын алдаар тийвэж Инкури хурдан бор алдсан алтраг гараад ирсэн байгаа. Энэ хэдэн алтрагных нь өнгөн дээр Чулуун баатрын дүмэн насны хурдан бүрэн алтраг гарч ирсэн бол аймгийн алтарт уяач Лувсан Балдангийн хурдан хул алтраг төвний ард алдаар байгаа. За ингээд үзүүрийн хэдэн алтрагны ард дээр яваад байгаа алтрагнуудыг одоо үзэгч та бүхэндээ зархан харуулж байгаа. За баяр наадмын өмнөх 4 өдөр дараалсан одоо зөөлөн шиврээр орсон байгаа. Үнэхээр одоо өргөн дэлгэ сайхан наадам зохион байгуулаг газар чигтээ газар татуурахтай мордын тэмрийг аргагүйхан одоо шалгаж байгаа. За хинтэй аймгийн Дэлгэр хаан суманд 1990 онд одоо тэр Монголын улс төчөний 750 жилийн амьд ирсэн гэдээ наадам зохион байгуулагдсанаас гадна 1996 онд одоо хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдаж байла. Төв аймгийн мөнгөн мөрдсөн юм яаж Батхуйгийн хурдан алтраг алтрагны уралдаан түрүү мөнгөнөө дурдлаж байсан ийм одоо сайхан алтан дэвжээ. За үнхээр бол одоо хүлэг мөрөн уралдаж байгуул штэ ийм сайхан хөндгийгээр мөрд нь одоо уралдаж өргөн дэлгэр одоо сайхан наадмыг зохион байгуулдаг алтан сайхан дэвжээ бол одоо Дэлгэр хааны дэвжээ байгаа юм. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр эзрэг бол одоо хинтэй аймгийн мөрөн сумын яаж Мөнхгөтийн хурдан хээр эзрэг байна. Соёлын хээр эзрэг байгаа. Сумын наадмын хоёр дөрвөл нэг яригдсан юм одоо хурдан эзрэг байгаа. За цэж нэтэй сайхан хул алтраг гараад ирсэн байгаа да 23 номер одоо үргэлж дээр арайхан бүртгэдэг юм байлаа. Түүний ард алдар Баян хонгор аймгийн Жаргалын сумын аймгийн алдарт яа Чулуун баатрын хурдан завдар алдар өнөө жил говь алтай аймаг зохион байгуулагдсан засгийн газрын хурлын бүсийн хурдан мөрдийн уралдаанд хөдөлж уралдаад байсан ийм одоо хурдан алтраг байгаа. Дэлгэсний харагдаж байгаа халдсан алтраг бол одоо хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын 4-р үеийн уяач Чулуун баатрын дүмэн насны хурдан хонгор алтан алтраг. За энэ бол одоо Дэлгэр хааны янган алдаа юм байна лээ. Сумын хаан наадам нэг дөрвөл нэг ам үзүүлсэн ийм одоо хурдан алтраг байгаа. За ингээд хурдан алтрагны уралдааны холхон сайхан хөдлөөд байгаа энэ сайхан богн алтар алтраг бол хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын аймгийн алдарт яаж Минжүрийн амглан баатрын хурдан хэр алтраг. За хинтэй аймгийн Баян мөнх сумын 80 жилийн өмнөөр зингэл наадамд бол одоо шүтлэн үрээ төрүүлсэн тэр цаг мөчөөс хойш одоо аймаг сумор нь удалтаа арга байхгүй одоо олон төрүүлж яригдсан ийм одоо залтайхан хурдан дүмних юм байгаа юм. За ер нь одоо энэ хинтэй Дэлгэр хаанаас одоо Хөгийн сүрэн хорийн босоо хэр алтрагны одоо дараагаар гарч ирсэн хурдан сайхан дүмэн нэг гэх юм бол одоо Минжүрийн амглан баатрын хурдан хэр алтрагыг хэлж олно. Сүхбаатар аймгийн дүмэн зөв сумын Монгол улсын дод мандаа байж Саяри сүрэнгийн төмөр өдрийн атлууны угшилтаа ийм одоо хурдан алтраг. За хинтийн дарахны одоо хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд ам үзүүлээд давхар ягаар Баян алтрагын бүсийн уралдаанд бол хол төрүүлж өгсөн ийм одоо хурдан алтраг. За ингээд ард дээр нь 4 алтраг гараад ирсэн байгаа.
Ахиад одоо харин хитэн алганыхын өнгөн дээр одоо хүрэн алганыг гараад ирсэн байна. Чулуун баатрийн дүмэн нас гэдэг залуу одоо халдсан алганыхын дарганд дурлаад байгаа. Хүрэн алганыг одоо 6 дараа гараад ирсэн уушаалаа. Тал дугаар тамирцсан хинтэй амгийн дэлгэр хан сумын 4 дугаар үеийг баян дүрэнгийн хурдан хараа зэрэг байгаа. Түүний ард тал дээр нь одоо инкватрийн болоор эртний хурдан хавчиг хонгор алганыг гараад ирсэн байгаа. Инквири хурдан бор алган газар энэ дэлгэцний харагдаж байгаа хул алганыг бол одоо долоо дугийн үеийг номингийн баасан дөрвөн хурдан хул алганыг гарч ирсэн байгаа харагдаж байна. За энгийн алдарт яа давсан балтынгийн хурдан хул алганыг гарч ирсэн. Дорногов ангийн их эцсийн үеийг гамбатын хурдан дээр засаг хамгийн ард талд гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ наадлаар яваад шар сонцтой үгэтэй жахан хүрэн алганыг бол одоо арайхан танигдахгүй алганыг яваад хүүхдийн номер бол одоо бүртгэл дээр үртэгдээгүй ийм алганыг байгаа харагдан лай. За тэр дунд одоо шар сонцтой үгэтэй ахиа сайхан хараалтрак гараад ирсэн байна. Хинтэнгийн дэлгэр хаан сумын 4-р үеийн яаж бэлэг сайхны хурдан хараалтрак гарч ирсэн байна. Хинтэнгийн баян мөнх сумын ангийн алдарт яаж судмын батлагийн хурдан хүрэн алганыг улаан нуу нэмнэтэ гараад ирсэн байгаа. За номингийн баасан дөрвөн хурдан хул алганыг өмгөн дээр нь яваад байна. Цэнгэр утстай үгэтэй сайхан цагаан бор алганыг бол одоо хинтэнгийн дэлгэр хаан сумын 3-р үеийн сумын алдарт яаж инквири хурдан бор алдсан алганыг юм байгаа маа. За энэ хоёр алганыхын өмгөн дээр бол одоо хинтэ амгийн дэлгэр хаан сумын 7-р үеийн яаж инкватрийн болоор эрдний хурдан хонгор алганыг гараад ирсэн байгаа. Өнөө жил одоо 6 настай хурдан хонгор алганыг хязгаарлан зоёлондоо сумынхан бэлсэн гэд наадмын хайрагдчихсан ийм одоо хурдан алганыг байгаа. Өнөө жил одоо хайрагдах юм бол дэлгэр хаан сумынхан бэлсэн гэд наадмын 3 жил дараалан хайрагдах ийм одоо сайхан алтан боловчтой алганыг өнөөдрийн наадмын 10-аадын багцаагаар гарч ирсэн л одоо уршиж байгааг бүлэгчтэй охин харж байна. За ямар ч одоо хөндлөнгийн доосгүй ийм сайхан наадам хинтэ ангийн дэлгэр хаан сум их эзэн бүгэ Чингис хааны аавар гүлгийн нутагт одоо зохион байгуулагдаж хинтэ ангийн баруун бүсийн хурдан мөрдийн хурлааны алдарганы хурлааны 7-ны бүрэн дээр яваад байгаа алдарнуудыг харуулж байгаа. Наад талд нь одоо цэж нэтэй сайхан бор хонгор алдар гараад ирсэн байгаа. Энэ бол одоо 23 номертэй мөрдсөн бүртгэл дээр бүртгэдэг юм байлаа. Хинтэ ангийн гал шар сумын уяач. За энэ нөгөө нэг доноон зэгмэд байгаа хөө гэсэрчвийн хурдан хонгор алдартай тун адилхан хийстэй ийм одоо алдар байлаа те. За цаа талд нь одоо заахан хүрэн алдар гараад ирсэн байгаа. Хинтэнгийн дэлгэр хаан сумын яа чулуун баатрийн дүмэн насны хурдан хүрэн алдар гарч ирсэн байгаа. Дүмэн нас гэдэг залуугийн уян дараас одоо 3 алдар мөрдсөн байгаа. Халдсан алдарг нь энэ хэдэн алдарганы өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. За дэлгэр хааны унган алдар байгаа. Дэлгэр хаан сумаас одоо хөгийн сүрэн хөрийн босоо хэр алдар ардын дөрөв хоёр зингил наадам буян тухайгийн буурал дэнд хан уулын аравтан дуулын өвөн хөлгийн алтан жолоо өргөлж Монголын хурдан мөрний дүүг нэгэн зуун дэж гандахааргүй амьд төшөө босоосон ийм одоо сайхан түүхийн үлгийн нутагтай энэ одоо сайхан нутгаа төрөн гэрсэн ийм одоо түмэн нэгтэй сайхан нутаг байгаа. За түүний ард тал дээр цэнгэр цэжнээтэй сайхан хээр алдар гараад ирсэн байгаа. Хинтэ ангийн мөрөн сумын үеийг мөнх котын хурдан соёолын хээр алдар гарч ирсэн байна. Хинтэ ангийн цэгэр мандал сумын ангийн алдарт үе цэгмэдийн хад баатрын үе хурдлуулж байгаа. Баян хонгор ангийн жиратан сумын алдарт үе ангийн алдарт үе чулуун ботын хурдан завдар алдар одоо энэ хэдэн алдарны хамгийн ард тал дээр байгаа. Монголын мөрөн спорт уяачдын холбооны 20 жилийн өмнө байсан гэдэг наадам мөн одоо сайхан дарахын дураллаад байсан. Мөнгөн мөртийн наадамд одоо олон дөрүүлж харагдсан. За ер нь одоо Хинтэ аймгийн Цэнгэр мандал Жаргалтай, Төв аймгийн Баян дэлгэр Мөнгөн мөрт Багнуур зэрэг одоо Залгаан аймгийн сумдуудынхаа наадамд олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан алдар байгаа. Хинтэ аймгийн Цэнгэр мандал сумын Цэдэн Судном гэдэг хүний одоо унган алдар байгаа. Эцэг нь бол одоо 1990 оны Монголын улс орчны 750 жилийн үед яг энэ дуун дээр одоо дөрүүлж байсан Хинтэ аймгийн Цэнгэр мандал сумын ишийн завдар халдсан алдарганы өгшөлтэй ийм одоо хурдан алдар байлээ. За ингээд хурдан алдарганы хурлааны өнгөн дээр Хинтэ аймгийн дэлгэр хаан сумын ангийн алдарт яаж Минжүрийн Амгалан Баатарын хурдан алдар алдарга хөтөлсөн хэвээрээ. За ам хүзүүн дээр нь бол одоо Хинтэ аймгийн дэлгэр хаан сумын 4-р үеийн уяаж Чулуун Баатарын дүмэн насны хурдан хонгор халдсан алдар гарч ирсэн байгаа. За ард дээр нь яваад байгаа хоёр алганы наадлынхын хоёр алга бол одоо Хинтэ аймгийн мөрөн сумын уяаж Мөнх котын хурдан соёолын алдар алдар гараад ирсэн одоо уршилж байгаа. Түүний заалалд Баян хонгор ангийн жаргалын сумын ангийн алдарт яаж Чулуун Баатарын хурдан завдар алгыг Цэнгэр мандал сумын ангийн алдарт яаж Цэгмэдийн хад баатар уу хурдлуулж байгаа. За өнгөн дээр гараад ирсэн Монгол имэлтэй үгэтэй сайхан богон алдар алга бол одоо Хинтэ аймгийн дэлгэр хаан сумын ангийн алдарт яаж Минжүрийн Амгалан Баатарын хурдан богон алдар алга. За шүтлэн цаг асууш аймаг сум мөрөн нутагтан бол одоо нэг 30-аар харагдаж төрүүлээд байгаа. Ийм л одоо хурдан сайхан дүмэн ихтэй. За аргагүй л бас одоо тэр хөгийн сүрэн хөрийн босоо хээр алганы одоо эргэн нэрсэн сайхан хойд төр гэх юм бол одоо Хинтэ аймгийн дэлгэр хаан сумын Минжүрийн Амгалан Баатарын хурдан хээр алгыг бас одоо хэлж болно доо. Зөв үеэтэй байх юм бол зугтаа сар угаал төрүүлдэг алга юм байгаа юм. За ари хитэн алганыхын өнгөн дээр Хинтэ аймгийн дэлгэр хаан сумын 4-р үеийн уяа түмэн насны хурдан хонгор алдсан алга хэвээрээ. За ард дээр нь Баян хонгор ангийн Жаргалан сумын ангийн алдарт уяа Чулуун Баатарын хурдан завдар алга. За мөн одоо Мөрөнгийн Мөнх котын алдар алга байгаа. За нөгөө 23 номертэй морсон сайхан хул алга хайргийн 4-р дээр гараад ирсэн бол Чулуун Баатарын дүмэн насны хурдан хүрэн алга хайргийн дав дээр байгаа харагдаж байна. За Хинтэ аймгийн дэлгэр хаан сумын 7-р үеийн уяач инкватрийн болор эрдний хурдан хонгор алга гараад ирсэн байгаа. Ангийн алдарт уяа Лувсан Балтынгийн хурдан хул алга гарч ирсэн. Хинтэ аймгийн Баян Мөнх сумын ангийн алдарт уяа Содмын Батсаагийн уяаны сайхан хүрэн алга бас одоо гарч ирсэн уршилж байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа хул алга бол Хинтэ аймгийн дэлгэр хаан сумын 7-р үеийн уяач Номингийн баасан дахь хурдан хул алга юм байгаа маа. Хинтэ аймгийн дэлгэр хаан сумын 2-р үег нь бол одоо 7-р үег. За 1-р үегийн аварга баг гэдэг байхаа. 4-р үег нь бол одоо хэрлэн доног гэдэг шиг санагдаж байна. За аргагүй бас одоо Хинтэ аймгийн дэлгэр хаан сум гэдэг бол одоо Монголын хурдан мөрний дүүг
хүнд одоо тод усгаар тэмдэглэгдэн үлдсэн ийм сайхан нутаг гэдгийг үзэгчтэй ахүндэн одоо дөрөв дуулгасан байгаа. 1997 онд өвгөн нэний дэжиг наадсан үгийн зүрх морийн хурдан ногоон соёлын бас одоо төрөө мөнэ дурдалж байна. За улсын хөрсөнгөд наадсан тус одоо 2002 онд оюун гэрлийн хурдан зэрдэг амын хүзүүн дурдалж байсан санагдчих байна. Төрсөн халтан гэрлийг нь хурдан ширгадаг 2004 оны улсын хөрсөнгөд наадсан айргийн дөрөв дурдалж байсан байгаа юм. За энэ дэлгэсний харагдаж байгаа онгор азраг бол хязаалын соёлонд сумынхан бэрсэнгэл наадсан айрыг алдааг байгаа хинтэмгийн дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж инкватрин болоордны хурдан онгор азраг гараад ирсэн байгаа. За хинтэмгийн мөрөн сумын уяаж мөнхөтийн хурдан хэр азраг хамгийн наадалт нь байгаа. За мөрөн чөсөл одоо аргагүй хурдтай сайхан нутгал да. Сүүлийн 2 жилийн Монгол төрийн хөрсөнгөл наадмын ихнесний мөрөн уралдааны төрөө мөнгнээ бол одоо мөрөнгөөс тодроод байгаа гэдэг үзэж таа хүм мэднэ. За яг одоо маргааш өдөр бол ардын төрийн хөрсөнгөл наадам үндэсний хөрсөнгөл наадам эхлэн ингээд ардын төрийн хөрсөнгөл наадмын жаргалтын дэлгэрээ илгөө ихшилсэн энэ сайхан цаг мөчид хан хинтэ ангийн дэлгэр хаан сум их эзэн мөгөө Чингис хааны аварг үлгийн нутаг хинтэ ангийн Хэрлэнгийн хөдөө арал зохион байгуулагдчих вэ. Айнгийн баруун мөсөний хурдан мөрдийн уралдааны азрагны уралдааны өнгөн дээр Дэлгэр хаан сумын дөрөвдүгээр үгийн уяаж Чулуунбаатарын төмөн насдынгийн одоо хурдан хонгор халдсан азраг гарч ирэх хөдөлдөө. Гарсан цагаас эхэлж хөдөл зурулсан Минжүрийн амгалан баатарын хурдан буган алтар азраг одоо айргийн дөрөвдөөр байгаа. За айргийн дөрөвдөөр хинтэ ангийн мөрөн сумын уяаж Мөнхөтийн хурдан хээр азраг гараад ирсэн бол амын хөдөөн дээр нь Баян хонгор ангийн жаргалан сумын ангийн алдарч уяаж Чулуунбаатарын хурдан тавдар азраг гарч ирсэн. Эцэг дэлгэрээ одоо яг энэ дугуун дээр 1990 оны Монголын улс төвчөний 750 жилийн ойд хайр гэдэж байсан азрагны удам мөгшөл орчихсон ийм одоо хурдан сайхан дүмний юм байгаа юм. За өнгөний зэрэг засарч өнөөдрийн наадмын одоо дүүрэн сайхан хоолтой морьтон зөвхөн уятай байгаа азраг шиг байна да. Хоёр чих одоо үе үехэн алсыг залбиж хараад байгаа. Ядган талаараа гадаг юм байхгүй ер нь арийнхан азрагнуудын хайсаар сайхан уралдаад байдаг ийм одоо азраг байгаа харагдаж байна. Сумынхаа наадмын нэг дөрүүд нэг харагдсан. Дэлгэр хаан сумын одоо унган адуу байгаа. Хэрлэн тоолнууд ууны уулын одоо унган адуу юм байна да. За энэ бол одоо хинтэ ангийн Дэлгэр хаан сумын дөрөвдүгээр үе Чулуунбаатарын төмөн насны хурдан хонгор халдсан азраг. За энэ дэлгэсний харагдаж байгаа буган алтар азраг бол одоо Минжүрийн амгалан баатарын хурдан буган алтар азраг. За аргагүй байхгүй одоо том жижиг олон уралдаан дөрүүлж харагдсан зөв үеатай байсан бол одоо ер нь зугтаасаар байгаа дөрүүлдэг азраг өнөөдрийн наадмын хүүхэд нь арай жоохон хамгүй хүн ончмоо да. Хүүхэд нь ер нь эргэж хараадлага үйдэд байгаа харагдаж байсан. Тэгээд дарын гурван азраг нь одоо нэг дээрээ дөнгөрч шиг боллоо. За ингээд Хинтэ аймгийн Хөдөө орлын хөдөө мөрөн спорт уяачдын холбоо түүний дэргүүн Бат эрдэнэ анх бат замун одоо сумын засаг дараага оюун билгийн анх бат иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа баясгалан нарын одоо хамтран ивэн дэтгэн зохион байгуулж үе аймгийн баруун мөсний хурдан мөрдийн уралдааны хурдан азрагны уралдааны өнгөн дээр Хинтэ аймгийн Дэлгэр хаан сумын уяач Чулуунбаатарын төмөн насны хурдан хонгор халдсан газар хөдөлсөн хэвэрэ амгалан баатар алдартын хурдан буган алдар азраг айргийн дөрвдөр байгаа. За инкватрин болордны хурдан хонгор азраг айргийн давтар гараад ирсэн аймгийн алдарт уяа улсын болдгийн хурдан хул азраг 6 даар байгаа. Хинтэ аймгийн Дэлгэр хаан сумын 3 дуурын сумын алдарт уяач инкури хурдан бүр халдсан азраг 7 дээр гарч ирсэн одоо 7 азраг одоо мөлөөс хэрэгэн залсан байгаа. За Дэлгэр хааны энэ автан дэвжээндэр аргагүй ус одоо их наадам зохион байгуулж умаар ийм одоо сайхан нутаг юм аа. За ер нь одоо Монголын шил урдан мөрдийн их урд уралдаа засгийн газрын бүсийн уралдааныг одоо энэ сайхан автан дэвжээндэр зохион байгуулж умаар ийм одоо сайхан Алтан дэвжээ бол одоо Хинтэ ангийн Дэлгэр хаан сум байдгийн байна. За ингээд одоо үзэгчтэй охиндээ үзүүрийн азрагнуудыг тун утгагүй сайхан харуулнаа. Үзүүр дээр бол одоо 3 азраг гараа ирсэн байгаа. 4 дээр Хинтэ ангийн Дэлгэр хаан сумын ангийн алдарт уяаж Минжүрийн амгалан баатарын хурдан буган алтар азраг гарч ирсэн уршилж байгаа. Түүний ард талаар Хинтэ ангийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватрин болор эрдний хурдан хонгор азраг гарч ирсэн уршилж байгаа. Хинтэ ангийн Дэлгэр хаан сумын 3 дугаар уугийн уяаж Инкури хурдан бор алдсан азраг. За мөн одоо 4 дугаарын ангийн алдарт уяаж Усан болдгийн хурдан хол азрагнууд байгаа. За өнгөний азрагны байр солигдчихэ. Цэгмэдний хат баатарын тоочо баян хонгор ангийн жаргалан сумын ангийн алдарт байж Чулуунбаатарын хурдан цэвдэр азраг хонгор халдсан азрагны цаагаар нэг одоо хөшөөлдөж ирээд эргээд хонгор халдсан азраг нь одоо хөшөөлгөж байгаа харагдаж байна. Айргийн гурав дээр Хинтэ ангийн мөрөн сумын байж Мөнхөтийн хурдан хээр азраг гараад ирсэн байгаа. За өнгөний халдсан азрагыг хүүхэд нь одоо хоёр талаар нь гойдож аваад энэ газрын хөвгий дээр одоо харийнхан азраг нь одоо зэрэн таслан мөнгөтэй болоо явж шиг боллоо. Үүдэн өмрөө ирээд гараад ирсэн байгаа. За ард дээр нь яваад байгаа цэгэлдийн хат баатарын хурдан цэвдэр халдсан азраг ч одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан аргагүй сото хурдан азраг да. Өнөөдөр гол болтой амиг зохион байгуулагдсан засгийн газрын хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд морд эргээл бас одоо сайхан зарлуулж уралдаж байсан. 15 онд уяачдын холбооны 20 жилийн үед мөн одоо сайхан зарлуулж уралдаад байсан ийм одоо хурдан азраг юм байгаа юм. За түүний ардал дээр одоо баг насандаа сумынхаа наадмын 2 дөрүүл нэг яригдсан Хинтэ аймгийн мөрөн сумын Мөнхөтийн хурдан хээр азраг гараад ирсэн бол за тэгнэ халдсан азраг бол одоо газрын хөвгий дээр хүүхэд одоо айхтар сайн ундаг хүүхэд байна. Хоёр талаар нь одоо шахварж яваад дарыг хайдан азрагнаас тасалсан байгаа. Ер нь одоо хоёр чиг мөнгөний мөнгө даршаага одоо чанга уршаага хатгаж алсыг харж уралдаж тун хурдан азраг байгаа харагдаж байна. Хинтэ аймгийн Дэлгэр хаан сумын уяач Чулуунбаатарын төмөн насны хурдан хонгор алдсан азраг төрүүлэн ирж төмөнг олныг байсаа тод магнаа торгон жодо өргөллөө. За ингээд аймгийнхаа баруун мөсний хурдан мөрдийн уралдаанд
хинти аймгийн дэлгэр хаанчууд алдрааны хаан дөрөг үлдээ хамгийн үзүнд баян хөнгөр аймгийн жаргалан сумын аймгийн албарт яа чулуунбатын одоо хурдан завдар азар хурдлаа хинти аймгийн мөрөн сумын яаж мөнх котын хурдан хэр азар аяргийн урд хурдлаа за аяргийн дөрөв хинти аймгийн дэлгэр хаан сумын долоод үгийн уяаж инко атрын болор эрдний хурдан хөнгөр азар 3 жил дараалан инко сумын хаанаатан дараглаа за арийн дөрвөн азарг нь одоо яг холбоотой байгаа хамгийн баруун галдаас нь Номингийн баасан давхи хурдан хул азраг орж ирж байна. Сумын алдарт үеж Энкоирийн одоо хурдан бор халдсан азраг байна. Аймгийн алдарт үе Лувсан Балдангийн хул азраг за ингээ Номингийн баасан давхи хул азраг Айргийн тав Энкоирийн бор халдсан азраг 6. Лувсан Балдангийн одоо хурдан хул азраг 7-д ордож Минжүрийн амглан баатын хурдан алдар азраг гарсан цагаас хөтөлсөөр байгаа 8-д ордлоо. За 9-д одоо хурдан халдсан азрагыг араахан дамжин хэлсэнгүй. Хинтэй аймгийн дэлгэр хаан сумын бэлэг сайхны хурдан хар азраг 10-д ордлож байна. Чулуун баатрын төмөн насны хурдан хөрөн азраг тархин дурлаад байсан 11-д ордлоо. За 23 номерт амьдсан хонгор азраг орлоо. 39 номерт амьдсан Карнугаа азраг хоёулан одоо бүртгэл дээр бүртгэдэг азрагнууд байлаа. За Дорногов аймгийн Ихэд сумын Ганбатын хурдан зэр засаг энэ хэдэн азрагны өнгөн дээр ороод ирэх шиг боллоо. За нөгөө Хинтэй аймгийн Баянмөнх сумын Содны Батсан ийг уяаны сайхан хөрөн азраг бол одоо 20-ийн багтаагаар орж ирэх шиг боллоо. За ийхүү Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын зохион байгуулагдсан аймгийн баруун бүсийн хурдан бүрдийн уралдааны хурдан азрагны уралдаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж баярнд орлоо. Аа би нөмөө хөтөв басан тохон аа. За хул азрагны уламжлалаар гадуур. Аа би найцаас авсан юм аа. Аа 2 дугаар л та. А орд өмнө актер орж байгаа юм аа. За намайг Хинтэй аймгийн сэхэр мандалсан яриад. Бүс алдарт байж Хадбаатар гэж юм байна. Энэ Хинтэй сэхэр мандал Цэдэн Содом гэдэг хүний унгаад. Долоонд эцгийн 750 жилийн үед шүдлүүрээ ам үзүүлж тэр азраг нэгтгэл. Тийм өгчлөлтөө өөрөө. Сумын наадмуудаар л яригдсэн да. Тийм. Мөнгө морьт 90 жилд соёл үрээ ам үзүүлж байсан. Аа тэгээд сумдуудын наадмаар арих за 5-6 арих зарцсан баг. Оо тэглээ. Би Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын толоод үгийн ууч болор эрдэнэ гэж юм байна. Хонгор азраг миний унга азраг юм байгаа. Тэгээд эцэг нь манай ах Памбаг гэж хүний хонгор алзаа азраг гэдэг юм. Тэрний төл. Аа тэгээд өөрөө одоо гавчиг азраг. Тий. За урд амжилт нь Хязаалан суманда 5 дород, Нодлын соёлын 4 дород. Аа тэгээ бас том жижиг наадмаар бас 4 дород аригцсан. Оо би Хинтэй аймгийн Дэлгэр сумын 4 дугаар агуу яаж түмэнсдэг яаж байна? За удам мөгшлөг гэвэл энэ одоо би ойрын хамаатан Борхо найзаасаа хамаатан найзаасаа яас 2-3 жилийн өмнө худалдаж авсан азруу байгаа. Тэгээ суманда нэг ам үзүүдэд нэг төрүүлчээд тэгээ энэ жил ахаад төрүүлж байгаа зэрэг байна. Энэ данхны уяа байна. Тэгээ анхны уяагаар сумда төрүүллээ. Сайхан нутгийн хаан нутг цогөн байгуулж байгаа үсгийн наадмад зэрэг төрүүлсэнд баяртай байна. Ondan ona ne diyeyim, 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 ne diy
За энэ хөө халхын сэтэн хан амгийн зөрөгд байсан хөшөө буюу хан хинтэй амгийн дэлгэр хаан сум хэдэн мөгө Чингис хааны аварг үлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдсан ангийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газрын уралдаанд руу жаргасан дүмэн нэхүүлийн алтар цолыг дуудаж байна. За түрүү мөгнэд бол одоо хинтэй ангийн дэлгэр хаан сумын дөрөв дөрөвгийн уяа Чулуун Батлын дүмэн насдын хурдан хүмүүс алдсан газраа түрүүлэн ирж түмэн олныг байсгаж тол мөгнэд оргон жолоо өргүүлээ. Ингээ түрүүлсэн газрын шагналыг гардуулан хөвж баяр үргэж байна. За түрүү газрыг дэлгэр хаан чуул сая төгөөр шагнал журамшуулж байгаа юм байна. За хам хүзүүнд баян хонгор ангийн жаргалан сумын ангийн алдарт уяа Чулуун Батлын хурдан завдар газар хурдлаа. Айргийн гурав Тэнтэй аймгийн мөрийн сумын яаж Мөнх Баттай хурдан соёолын хэр газар хурдалсан бол айргийн дөрөв Тэнтэй аймгийн дэлгэр хаан сумын долоод үгийн уяаж Инку Батрын бодор эрдний хурдан хонгор газар хурдалж за айргийн дав Тэнтэй аймгийн дэлгэр хаан сумын долоод үгийн уяаж Номингийн баасан давхи хурдан хул газар тус тус хурдалж уйсан эдсэн онсон гүүхэд наадамчин олдоон байсгалаа. За ингээ дэлгэр хаан сумын захаан байгуулагдж аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааныг дэлгэр хаан сумын малчид ард иргэд сумынхан сайдрагын хамгийн газар уяачдын холбоотойгоо хамтран ивэн дэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг эрхэм үзэгч та бүхэн дэнд дуулгая. Атоны GPS байршил дамжуулагч. Атоныхан байршлыг утсандаа мессежер болон интернетээр хүлээн аваарай. 88.1 3315. За энэ хөө Хихмонгол улсыг байгуулсан 811 хардын хөсөлийн дүүгэн гэр алдарт 96 жилийн үндэсний хөр сэнгэл наадмын жаргалтын дэлгэр ээлгүй өгшгэлсэн энэ сайхан цаг мөчид ихэдсэн бүгд Чингис хааны аварг үлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж үе. Хинтэй аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 96 жилийн аймгийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны алтан өсний нээлтийн үйл ажиллагаанаас эрхэм үзэгч та бүхэн толдон гарч байна. За ингээд Хинтэй аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн өмнө зингэл наадмын нээлтийн үйл ажиллагаанд дэлгэр хаан сумын алтан байгуулгууд одоо бүрэн бүрэлдэхүүнээр ажигсан. Сумынхаа дүүгт 86 жилийн өмнө зингэл наадмын нээлтийн үйл ажиллагаанд хүн хүнд итгэлтэйгээр хүрэлцэн орж ирж байгаа ургамчи үзэгч та бүхэн харж байна. За мөн дүнчлэн одоо энэ Хинтэй аймгийн дэлгэр хаан сумд зэвсэг түвшний тэг 32 дугаар ангийнхан бол одоо үйл ажиллагаа явуулдаг. За ингээд зэвсэг түвшний тэг 32 дугаар ангийн хамт олон бүрэн бүрэлдэхүүнээр энэ сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн бүрэн бүсийн хурдан мөрдийн уралдааны нийтийн үйл ажиллагаанд чагсан орж ирж байгаа ургамчи үзэгч та бүхэн харлаа. За Хинтэй аймгийн дэлгэр хаан сум гэдэг бол үнэхээр бас одоо ариун баялаг түүхийн өхөлгөө сайхан нутаг байгаа. Дурсах түүхийгтэй дуурсах алтар ариунтай нутаг бол Хинтэй аймгийн дэлгэр хаан сум аа. За ингээд Хинтэй аймгийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны дүүгт 86 жилийн өмнө бэр зингэл наадмын алтан өсний нээлтийн үйл ажиллагаанд мөн одоо энэ Хинтэй аймгийн дэлгэр хаан сумын урлаг спортын тэргүүний залуучууд ус одоо баяр зингэл наадмынхаа нээлтийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэнийг хүзэгч та бүхэн харлаа. Хурдан нартай миний Монголын наадам, хурд цэцтэй миний Монголын наадам, юсэн хөлт тугаан өөд тэнгэртэн залж ёроол буйны хиймэр биелэн бидний наадам эхлэж байна. Ийм баялаг түүхтэй эзэн Чингисийн үлгийн нутаг эзэн болж төрсөн нэлийн ханчууд та бүхэндээ баяр цэнгэл наадмын мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлж мэдчилж байна. Тусгаар тар улсны 2226 Их Монгол улс байгуулагдсны 811 жилийн ардын хувьсгалын 96 жилийн ойн баяр Дэлгэр хаан сумын 86 жилийн ойн их наадмын үлгийн хэрлэнгийн хөдөө арлын баяр наадмыг үг нээж үг хэлнүү хэмээн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Дайрамигийн баясаглан засаг дарга Оюун Билгийн Анх Бат аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Намхайгийн Тавх Сүрэн нарыг урьдан залж байна. Үндэж уяач та өчт өгчөд эрхийн мөргэн харуулч та бүхэнтэй их Монгол Улс байгуулагдсан 811 жилийн ардын олцгын 96 жилийн Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 мянган баярын мэндийг өргөн дэвшүүлье. За өчт өгчүүдийнх нь бярн их байж үндэж уяачдынх нь уйсан хөл бодгон нь хурдан байж эрхийн мөргэн хараачдынх нь сон болгон зэцээхийн өлжтэй ирээдүйг өргөн дэвшүүлье.
ингээд наадмын чин та бүхэн мэн Дэлгэр хааныхаа дэнж хатаат сайхан наатараа. Дэлгэр хаан сумын наадам эхэлснэг та бүхэндээ уламжилж байна. Хинтээ аймгийн баруун үсгийн баяр наадмын нар хуурдаг ширсэн энэ сайхан өдөр зохион байгуулагдаж байна. Сумын нийт иргэд наадам төрөлцөн ирсэн зочид төлөөлөгчдөө баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. 2017 онд манай сум аймгийн авраг малчин 3, сумын авраг малчин 8, мянгад малчин 12, 2000 малчин 1, сумын алдарт уяач 6, чөлөөт бүхийн олон улсын хэмжээний мастер Даваху маань алт мөнгө хүрэл медаль хүртсэн сайхан жил болж боллоо. Ингээд нийт хөдөө орон нутгийн ард түмэн та бүхэндээ морин хурдан харваачтан мэрэгэн бүхэн бяртай байхыг хүсэн өрөөй сайхан наад цагаараа. Дэлгэр хаан сумын маань одоо сум байгуулагдсан 86 жил яа. Ардын хөсгөлийн 96 жил яа. Баруун бүсийн наадам болж байна. Наадам төрж ирсэн хүнд төрж төлөөлөгч уяачд богчуу та бүхэндээ энэ өдрийн баяр мэндийг өргөж Дэлгэр хаан нутгийн дэнж хотод дэлгэр сайхан наадхын өрөөлийг өөдөөд өргөн дэвшүүлж байна. За энхүү Дэлгэр хаан сумын үүсгэн байгуулагдсны 86 жилийн ам барьсан гал наадмыг за Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын засаг дарга оюун билгийн анхаад иргэдийн нөлөөлөгчдийн хурлын дарга баясаглан морин спорт уяачдын холбооны тэргүүн асан борчгийн нэг шиг наадмын хурдан саарал засаргаа айргэдүүлж ирсэн намхан Савсүрэн нарын эрхмүүд одоо үг хэлж баяр сэнгэл наадмыг албан ёсоор нээж төрийн алтан соён бод талбайгаан тэнгэр өд нэмрүүлэн мандууллаа. Оны 7-р сарын 6-ны өдрийн 170-р зарилгаар алтан гац судангоор шагнагдсан тул энэ хүн үнэлгийг алгав. Монгол Улсын ерөнхийлөгч Цэ Цахагийн илүүд төсөжээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны 7-р сарын 6-ны өдрийн 170-р зарилгаар хөдөлмөрийн хүндэт медалаар шагнагдсан тул энэ хүн үнэлгийг алгав. Монгол Улсын ерөнхийлөгч Цахагийн илүүд төрж эхэллээ. Шидэж хийсэн мэхэн уухыг хадааж эхэллээ. Шилбэл мөрдийн тоосон тэнгэр татаж эхэллээ. Чин Монголын наадам дэлхийг дуусгалж эхэллээ. Зургоор сэлхний үзүүрээс хадгийн шурхай нэмэрч байна. Зогсоол дүрэн адуунаас айргийн нар ханхаж байна. Зүүн барууны багнайд авраг аврагын дэвэтэй зүйлшгийн Монгол наадам тэнүүн сайхан эхлэж байна. Төрэн цагтай хөгжлөөр газрын цэжийг цэвдэх турэг турэг мөрдийн үсрэгэн дундан дэрвсэн язгуур эрэмгийн багчуудын улаан цэнхэр цамц янзан мавх таймэд гинго цанин хэсэглээ. За энхүү Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын зохион байгуулагдаж буй сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн хурлааны албан ёсны нийтийн үйл ажиллагааны дараагаар
Ихнесний мөрдийн уралдаан шанд шалга хурдан хөдөлгөөд гарааны зурхаар хөдөлдөө. За ихнесний мөрдийн уралдаанд газар газар зурдалсан 66 хурдан дүмэн нөхөд үргэлжлүүлээд өнөөдрийн хөвөл зингад наадан алтан доосон өргөж их эзэн мөгөд Чингис хааны авраг үлгийн усаг хэрлэнгийн хөдөө арал шанд шалгахаар төхөөрөмжин дөөмрийн заахан хурж байна. За хали өрсөн заахан ногоон өвстэй энэ заахан хөндөгөр хүлэг мөрөн нуралдаг хинтли ангийн дэлгэр хаан сумнаа зохион байгуулагдаж үе ангийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан ихнесний мөрд гарааны зурхаар хүрсэн цаа хөрж ийлөө ихнесний мөр эргэлээ үтгэжтэй хинтли ангийн дэлгэр хаан сумнаа зохион байгуулагдаж үе ангийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан ихнесний мөр гарааны зурхаар нэгэн зэрэг сайхан эргэж цуутай хөлгүүдийн төвөргөн дуутай мөндөр шиг нэжгэж өнгөн дөрөө сайхан хүрэн мөр гарч ирээд хөдөлдөө гов болтой ангийн уяач мин дутгийн хурдан хар ногоомор мөр дотоо дөнгөж эргэнгүүд хангинсан замнаа цойлсон он шиг юм гарч ирээд одоо хөдөлдөө өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9-д хурдалж байсан хинтэн ангийн дэлгэр хаан сумын 7-р үгийн уяач инкватрийн дөрөв болтой хурдан хул мөр хамаа хүзүүн дээр гараад байсан ушаач хараадаж байна хинтэн ангийн дэлгэр хаан сумын 3-р үгийн уяач багтуулгын хурдан хонгромор аяргийн гүрэн дээр гараад байсан ушаач харагдаа за цаатаар нь хинтэн ангийн дэлгэр хаан сумын уяач Амрваатын хурдан зэр талсан мөр мөн одоо гараад байсан уршилч харагдлаа. За ингээд үзүүрийн дөрвөн мөр одоо мөр дөнгөж иргэнгүүд одоо зул сайхан задарсан байгаа. Арийнхаа эдэн мөрнөөс нэг үүдүү мөр ирээд гарч хөдөлсөн бол өнгөн дөрөн говь алтай амгийн уяач мин дутгийн хурдан хүрэн мөр гарч хөдөлжээ. Араас одоо зинкэр уцтай үхэдэй сайхан хээр мөр ирээд нийлж харагдаж байна. За энэ бол одоо хинтэн амгийн зинкэр мандал сумын амгийн алдарт уяач Тэрэн гимтийн мөнгө сайхны хурдан хээр мөр ороод ирсэн байна. Цинкэр зэжнэтэй ногоон өмөдтэй үгэтэй сайхан зэрд мөр ороод ирсэн байгаа. Тэр бол одоо хинтэн ангийн дэлгэр хаан сумын байж аюушийн сугарын толмонгийн одоо хурдан хүрэн мөр ус одоо гарч ирээд уршилж харагдаж байна. Тод улаан шар зэжнэтэй сайхан хээр мөр ус одоо мөлийн дэгүрхэн сайхан гараад ирсэн уршилж харагдлаа. За тэр хээр мөр бол одоо хинтэн ангийн дэлгэр хаан сумын уяач Сүхөлтийн хурдан хээр мөр гараад ирсэн байгаа харагдлаа. За ингээд одоо манай зөвлөж арийн мөрдүүдийг сайхан харуулж байгаа. Хинтэн ангийн баян мөнгө сумын уяач гонгрын төгөөгийн хурдан саар гэдэг мөр хамгийн ард талд нь битүүн нэмнэтэй гараад ирсэн уршилдаа. За соёул өнгөрийн бол одоо онцгой хурдан байсан мөрөөдөө. За энэ надлаар нь одоо улаан зоо нэмнэтэй ногоон өвстэй үгэтэй сайхан хүрэн мөр гараад ирсэн байгаа. Хинтэн ангийн баян мөнгө сумын ангийн алдарт уяа Содмын бацаа ягэ хөжөрд болдог. Хинтэн ангийн баян хутаг сумын Баатар хурандагийн хурдан зэрд мөр одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ наатар нь одоо сайхан алаг мөр ус одоо гараад ирсэн. Хинтэн ангийн дэлгэр хаан сумын Болтын алаг гэдэг мөр мөлийн дэгүрхэн гараад ирсэн байгаа харагдаж байна. Тод улаан шар зэжнэтэй сайхан Бод хээр мөр ус одоо гарч ирсэн уршилдаа. Хинтэн ангийн энэ одоо Дархан уул ангийн Дархан сумын уяач Батбаярын хурдан хул хээр мөр гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ хамгийн наатар нь одоо тод улаан шар устай үгэтэй сайхан Харногоо мөр ус одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Эмэгтэй үгэд унсан сайхан Харногоо мөр бол одоо Хэрлэн баян улаан сумын ажхуйн уяач Баяр хөгийн хурдан хээр мөртөө том айлхан мөр гарч ирсэн байна. Түүний ард талаар нь битүү нэмнэтэй сайхан Хонгор мөр ус одоо гараад ирсэн уршилдаа. Дархан уул ангийн Дархан сумын уяач Батбаярын хурдан хул хээр мөр хамгийн наатар нь гарч ирээд уршилж харагдаж байна. За энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр тээшнэтэй цагаан онцтой үгэтэй дахиад хүрэн мөр одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За ингээд хинтэн ангийн дэлгэр хаан сум гэдэг бол одоо 1951 оны ард хэвсэлийн 30 жилийн амьдрал ингээд наад нь ихнесний мөрдийн уралдааны төрөө гүрдэж байсан ийм одоо сайхан төвхтэй нутаг аа. Хонгороо хэмээх мөнгөний дулсан дөрчийн хурдан харамар бол одоо төрүүлэн иж түмэн голныг өсгөж төрийн хөл зингэл наадмын тэгшэн мэр зингэл наад нь одоо түмний хийн алтан жилөө өргөж байсан төвхтэй. За хинтэн ангийн баян утаг сумын Баатар хурандагийн хурдан хүрэн мөр бол одоо хинтэн ангийн баян мөнгө сумын ангийн алдарт юу яаж мянган баран адуутай содн максны юу Батсыгийн одоо хүнгэн адуу байгаа. Түүний ард талтай цинкэр уцтай үхэтэй хүрэн мөр хинтэн ангийн дэлгэр хаан сумын 3 дуурагийн уяач инквири хурдан хүрэн мөр гараад ирсэн уршилж харагдлаа. Монгол эмээлтийн үхэтэй сайхан хул хээр мөр ус одоо гараад ирсэн уршиллаа. Энэ хамгийн наадалд нь гараад ирсэн одоо өнгөн дээр нь уршилсан байгааг үзэгчтэй ахан харлаа. За үзүүрийн мөрдүүдийг одоо харуулна. Энэ ард талд нь яваад байгаа цагаан алаг уцтай үхэтэй сайхан хүрэн хэлцэн мөр гараад ирсэн байна. Энэ бол одоо Хинтэн ангийн дэлгэр хаан сумын Батчаргалын хурдан хүрэн алдсан мөр юм байгаа юм үзэгчтэй. Ногоон төжнөтэй зэрдмөр Хинтэн ангийн дэлгэр хаан сумын 2 дуурагийн уяаж Сүхтэрэнгийн хурдан зэрдмөр байна. Алтан зоожийн хурдан хулмөр цаа талд нь байгаа харагдлаа. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь яваад байгаа битүүн нэмнэтэй саарлмөр бол одоо Хинтэн ангийн баян мөнгө сумын уяаж Төгс сотын хурдан саарлмөр аа. Гонгрын Төгс сотын хурдан саарлмөр юм байгаа юм. За хамгийн ард талд нь төжнөтэй сайхан саарлмөр гараад ирсэн байгаа. Хинтэн ангийн зэгэр мандал сумын уяаж Цагаан жулууны хурдан сартай саарлмөр гарч ирсэн байна. За хурдан ихнесний мөрдийн уралдааны өнгөн дээр нь гараад ирсэн тээжнэтэй сайхан зэрдмөр бол одоо хинтэн ангийн дэлгэр хаан сумын уяач аюушийн сугар сулмангийн хурдан зэрдмөр аа. За сугар сулман гэдэг уяач бол одоо Арханган ангийн хутам сумын уугуул Монгол улсын тод мандаа байж хавьяад малчин тэрэн дөржийн аюуш шагсны хүү юм байгаа юм. За энэ зэрдмөр одоо өнөөдрийн наадмын ихнесний мөрдийн уралдааны үзүр хитмөрний одоо өнгөн дээр гараад ирсэн байгаа гурван мөр мөлийн зэрэгэн сайхан гарч хөдөлжээ. Өнгөн дээр юм бол одоо сайхан хээр мөр уршлаад байгаа энэ хинтэн ангийн зэгэр мандаа сумын ангийн алдарт уяач тэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээр мөр сумынхаа 90 жилийн байд айрагдж байсан хинтэн ангийн зэгэр мандаа сумынхаа наад
хаатан 3 удаа төрүүлсэн юм одоо хурдмар байгаа. Дэлгэр хаан сумын сүх болтын хурдан хэрмэр аман хөтлөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Хой болтын ангийн уяад минь дутын хурдан харан ногоон амар аяргийн урд дээр гарч ирсэн уршилж байгаа. За ингээд хурдны ихнесний мөрдийн уралдаан газар газараас угларсан 66 хурдан янз бүрийн нөхөд өнөөдрийн хөд цангад наадан алтан даасан өргөж байгаа. Үзүүрийн гурванмор одоо ингээд өнгөлөө гараад ирсэн байгаа. За өнгөн дээр юм бол хинтэй ангийн цэнгэр мандал сумын ангийн алдарт юу яаж сэрэнжимтийн мөнгө сайхны хурдан хээрмэр одоо хөтөлсөн хэвээрэ. За ингээд хэрлэн тоонууд одоо цаа талдан сүмдэрлэн байгааг үзэжтэй охин харж байгаа. Ингээд хэрлэн тоонуудын баргадийн одоо наадлаар гарч ирээд хурдны ихнесний мөрдийн уралдааны үзүүрийн гурванмор одоо зогларсан. За өмнөх одоо хоёр наадмын өмнөх дөрвөн өдөр одоо намрай дэвлэн бороо шивэрж орсон. Үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж ямар ч одоо хөндлөнгийн доосгүй газар жигтэй газар татуурахтай мөрдийн тамирыг бас одоо мөлөөхөн шалгасан ийм одоо уралдаан болж байгаа. За ингээ хэрлэн тоонуулынхаа наадлаар хурдан ихнесний мөрдийн уралдааны үзүүрийн гурванмор одоо дэлгэсний харагдаж байгаа. Өнгөн дээр хинтэй ангийн зэгэр мандал сумын ангийн алдарт юу тэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хээрмөр одоо гарч ирээ хөтөлсөн сумынхаа наадам 3 4 1 харагдсан ийм хурдмор байгаа. Хинтэй ангийн дэлгэр хаан сумын сүх болтын хурдан хээрмөр одоо хинтэй ангийн дэлгэр хаан сумын цаг сүргэн гэдэг хүний өнөг гадуу юм байгаа юм. За Баян мөнгө сумын гонгорын төгөөгийн хурдан саармар аяргийн дөрвөд гараад ирсэн байна. Хинтэй ангийн дэлгэр хаан сумын уяаж гаюушин суур цулмангийн хурдан зэдмар аяргийн дөрвөд гараад ирсэн уршаллаа. За 6 дээр одоо тэжнэтэй сайхан хулмроос одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ари хитэн мөрнийхэн өнгөн дээр сайхан цагаан цамцтай өгөхөд хонгор мөрнийг одоо гарч ирсэн уршаллаа. Түүний ярдал дээр улаан зэлнээтэй сайхан зэлмөр гараад иржээ. Энэ бол одоо хинтэй ангийн дэлгэр хаан сумын 2 дуурагийн уяаж савжуй хурдан зэлмөр одоо гараад ирсэн уршалж харагдлаа. За тийм байна. Хинтэй ангийн дэлгэр хаан сумын 2 дуурагийн уяаж савжуй хурдан зэлмөр гараад ирсэн байна. Ногоон цамцтай өгөхөд сайхан зэлмөр гарч ирсэн байна. Түүний наадалт нь энэ хинтэй ангийн дэлгэр хаан сумын 2 дуурагийн уяаж сүхтрэнгийн хурдан зэлмөр мөн одоо гараад ирсэн бол хамгийн ардалт нь хинтэй ангийн Баян мөнгө сумын ангийн алдарт юу содмын бацаагийн үжирдлуудаг хинтэй ангийн Баян мөнгө сумын ангийн алдарт юу Баатар хурандагийн хурдан зэлмөр гарч ирсэн байгаа. Энэ алдагмар бол одоо хинтэй ангийн дэлгэр хаан сумын болтын хурдан алдагмар юм байгаа юм үзэгчтэй. За энэ хитэн мөрнийхэн өнгөн дээр тэжнэтэй сайхан хүрэн мөр одоо гараад ирсэн уршаллаа. Улаан онцтой үхэтэй сайхан зэлмөр гараад ирсэн хинтэй ангийн дэлгэр хаан сумын Батмасангийн хурдан зэлмөр байна. Мөн одоо хинтэй ангийн дэлгэр хаан сумын 3 дугаар гинх уяаж Инк буйрийн хурдан хүрэн мөр гарч ирсэн бол Тодзинкер онцтой үхэтэй сайхан хонгор мөр одоо уршиж оролдох нэ. Энэ бол хинтэй ангийн дэлгэр хаан сумын 2 дугаар гинх уяаж Инк Батрын амглан баатын хурдан хонгор мөр гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо Харчи 6 настай мөр сумынхаа наадам 7 дурдж байсан юм одоо мөр байгаа. За өнгөн дээр нь Баатар хурандагийн хурдан хүрэн мөр одоо хөтөлсөн яваа галсрын бүсийн уралдаанд одоо төрүүлж байсан. За мөн одоо Хинтэй ангийн Дархан сумын бүсийн уралдаан, Айнгийн хорын бүсийн хурдан мөрдийн уралдаан төрүүлж байсан. Том жижиг олон уралдааны төрөө харигтай ийм одоо хурдан төмөн ихэ. Түүний ярдал дээр яваад байгаа хүрэн халдсан мөр бол одоо Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын яваа Бацрагалын хурдан хүрэн халдсан мөр юм байгаа юм үзэгчтэй. Ахиад ардал дээр нь Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын 2 дугаар өгийн уяа тавжгүй хурдан зэлмэр гараад ирсэн байгаа. За ингээд үзүүрийн нэг 10 ад мөрдний ардал дээр яваад байгаа 3 мөрийг одоо анализруулж үзэгчтэй охиндээ сайхан харуулад эргээд үзүүрийн мөрдүүдийг сайхан харуулна. Хинтэй ангийн Цэнгэр мандал сумын яваа цагаан жолооны хурдан сартай сааралмар хамгийн ардалд нь байгаа. За өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурдсан. Өнөө жил одоо хэдэн хоногийн өмнө Хэрлэн Баян улааны наадам төрүүлжээд ирсэн. Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инх Баатрын дөрөвлөлтийн хурдан хул мөр одоо гарч ирсэн. За энэ хулмар одоо өнгөрсөн жил зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 9 дурдлаад өнөө жил дүнний гарвын хурд уралдаанд 32 дурдсан ийм одоо хурдан сайхан дүмнэг. За аймаг сумар нутгатан бол одоо том жижиг олон уралдаанд төрүүлж яригдсан аргагүй ус одоо хурдан дүмнэг гэх юм бол яахан аргагүй одоо төрүүлдэй хурдан хулмарыг хэрнэ. Түүний ардал дээр нь Хинтэй ангийн Цэнгэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай сааралмар гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Хинтэй ангийн Цэнгэр мандал сумын ангийн алдарт юу цэгмэдийн хадваатын уян дараас мөрдсөн ийм одоо хурдан мөрөө. За улаан зэлнээтэй тод улаан ширхтэй өгөөтэй сайхан хулмар одоо өдөрийн хэдэмрэн дээр гараад ирсэн уршлаад байгаа та. За энэ хулмарч нь одоо юу юм блээ? Сайхан хулмар одоо өдөрийн хэдэмрэн дээр гараад ирсэн уршлаж байгаа одоо үзэгч таахан гарлаа. За өнгөн дээр нь бол одоо гонгорын дөгөөгийн хурдан сааралмар гараад ирсэн уршлаж байгаа түүний ярдал дээр Хинтэй ангийн дэлгэр хаан сумын уяаж аюушин суур цулмангийн хурдан зэрдмэр гарч ирсэн байгаа. За энэ Монгол улсын тод мандал байж гавьяд малчин цэрэн дөржийн аюуш гисний юу суур цулмангийн хурдан зэрдмэр юм байгаа юм үзэгчтэй. За ахиад одоо цэнгэр зэжнэтэй цэнгэр утастай үхэтэй сайхан хүрэн мөр гараад ирсэн энэ Хинтэй ангийн Дархан сумын Дэлгэр хаан сумын яа цэгмэдийн хурдан хүрэн мөр гараад ирсэн уршилж харагдаж байна. За үзүүрийн нэг 4 5 мөрний ардал дээр гараад ирсэн байгаа болтой байна. За 5 жиш юм а 6 7 мөрний ардал дээр гараад ирсэн хамгийн ардал дээр нь Хинтэй ангийн Баян мөнгө сумын яаж хонгорын дөгөөгийн хурдан сааралмар гарч ирсэн. За соёул өнгөрөө бол одоо том жижиг олон уралдаанд төрүүлж харагдаж байсан ийм одоо хурдан мөр байгаа. Энэ дэлгэсний харагдаад байгаа хэдэн мөрний өнгөн дээр гараад ирсэн тод улаан шир зэжнэтэй сайхан хээр мөр бол одоо Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын яаж сүх болтын хурдан хэрмөр юм байгаа юм. За ахиад одоо хэрмөрнийх нь өнгөн дээр гараад ирсэн цэнгэр уттай үхэтэй хэрмөр Хинтэй ангийн Цэнгэр мандал сумын ангийн алдарт юу тэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хэрмөр оо сумынхаа наадамд 3 жил одоо төрүүлсэн 90 жилийн аригдсан ийм одоо хурдан мөр бол одоо мөнгө сайхны хурдан хэрмөр байгаа. За ари хэдмөрнийх нь өнгөн дээр Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватын дөрөвлөлтийн хурдан хулмар гарч ирсэн байгаа. 7 дугаар компани захирал Инкватын дөрөвлөлтийн хурдан хулмар бол одоо энэ цагт одоо төрөн гарсан яхан аргагүй одоо Дэлгэр хааны түүзэх насны мөрдүүдийн нэг гэх юм бол энэ хулмарыг одоо хэлэх юм байгаа юм.
За хэдэн хүнгийн өмнө одоо Хинтэй ангийн Хэрлэн баян улааны наадмын одоо түрүүн мөрийн дурдалчаад ирсэн юм одоо хурдан мөрөөга. Дэлгэр хаан сумын хаан наадмын нэг удаа хамгийн үзүүн дурдалсан. Өнгөрсөн жил одоо хамгийн үзүүн дурдалсан баг. Хинтэй ангийн Жаргалтааны уяачд холбооны наадмын бас хайр гэдэж үсэн юм одоо хурдан мөрөөга. За Цэргийн ангийн уяач Суур Солонгийн хурдан зээд мөрийг одоо Инх таймны Инх маглан гэдэг залуу ууж ордуулдаг. Өнөө жил одоо Аран ангийн төвшрүүлгийн одоо Ангийн баруун хөсөний хурдан мөрдийн уралдаан аяр гэсэн ийм одоо хурдан мөр байгаа. За Дэлгэр хаан сумын яваа Цэгмэдийн хурдан хөрөн мөр гарч ирсэн. Өнгөн дээр нь одоо улаан зэжнээтэй тод улаан шаргалттай үхэтэй захин хул мөрөд одоо гарч ирсэн уушлаад байх юм да үзэгчтэй. Энэ хул хоёр мөрийг одоо арайхан танихгүй бол одоо мөр шиг харагдаад байх юм. За энэ хул хоёр мөр хинтэй ангийн Дэлгэр хаан сумын дөрөвдүгээр өгөн уяаж Батнымын хурдан хул мөр байна үзэгчтэй. Дөрөвдүгээр өгөн уяаж Батнымын хурдан хул мөр байна шүү үзэгчтэй. За хамгийн ард талд нь одоо хинтэй ангийн Дэлгэр хаан сумын хоёрдугаар өгөн уяаж Тавжвийн хурдан зэрдмөр одоо харагдаад өнгөрлөө. Энэ хэдэнмөрнийх нь өнгөн дээр улаан зэжнээтэй ногоон өмдөд үхэтэй сайхан хээрмөрөөс одоо гараад ирсэн уршилж харагдаж байгаа. Дархан уулын ангийн дархан сумын уяаж Батбаярын хурдан хул хээрмөр юм байгаа юм үзэгчтэй. Энэ дэлгэснээр харагдаж байгаа цэнгэр өвдөлттэй үхэтэй сайхан хүрэн мөрөөд одоо хинтэй ангийн Дэлгэр хаан сумын 3 дугаар уяаж Инквири хурдан хүрэн мөрөө. Инквири хүрэн мөр нэг 14 давын багцаагаар уршилж харагдаж байна. За сайхан шарга мөр гараад ирсэн байгаа. Говь сүмбэр ангийн уян давгийн наадмын одоо болсон тэр унган сүмбэрийн наадмын хөтөлж уралдаад байсан хурдан шарга мөртэй тун адилхан мөр гараад ирсэн уршилж харагдлаа. За одоо уршилж үзүүлэх мөрдүүдийг ахаа сайхан гаргуулна. Энэ хэдэн мөрнийх нь хамгийн наадад цэнгэр өвдөлттэй үхэтэй хонгор мөр гараад ирсэн байгаа. Хинтэй ангийн цэнгэр мандал сумын хинтэй ангийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватын амгалан баярын хурдан хонгор мөр гарч ирсэн уршилдаа. Цаа татны 2 дугийн уяаж Тавжвийн хурдан зээд мөр байгаа. За энэ дэлгэснээр харагдаж байгаа хул хээр мөр бол одоо Дархан уулын ангийн Дархан сумын яаж Батбаярын хурдан хул хээр мөр юм байгаа юм үзэгчтэй. За нөгөө Батнымын хурдан хул мөр одоо энэ дэлгэснээр харагдаж байна. Энд ангийн Дэлгэр хаан сумын дөрөвдүгээр уяаж Батнымын хурдан хул мөр үзүүрийн хэдэн мөртө уралдаж байгаа одоо жоохон ойлцох шиг боллоо. Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын яаж Батнасангийн хурдан зээд мөр одоо энэ хэдэн мөрнийх хамгийн ард талаар өнгөн дээр нь Хинтэй ангийн Баян Мөнх сумын ангийн ард талаар яаж Содмын Батцаагийн хүч ордуулж байгаа Хинтэй ангийн Баян Утга сумын ангийн ард талаар яаж Баатрийн хурдан хөрөн мөр гарч ирсэн. Содмын Батцаа гэдэг байж 2007 оны Боригчин Дэнжиг наадмын соёлын хэрмөр айрагдуулж байсан. За аавынх нь хүндэн гадуунаас 2001 оны улсын 80 жилд одоо онон мандаа хамарцхан зэрд дагуул одоо айрагдж байсан юм байна. Тэр одоо хурдан хамарцхан зэрд дагуул мянган бараа гадуунтай Содн Максны хүндэн гадуу байлаа. За энэ дэлгэснээр харагдаж байгаа саар болсон мөр бол Хинтэй ангийн Цэгэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай саар мөр байгаа. За гонгорын дөөгөгийн хурдан саар мөр Баян Хонгор аймгийн Говь Алтай аймгийн Мэн Дутын хурдан хөрмөр өнгөн дээр нь одоо Цэнгэр зэжнээтэй Цэнгэр уцтай өгөөдөө хөрмөр Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын Цэгмэдийн хурдан хөрмөр юм байгаа юм. Энэ одоо дэлгэснээр харагдаж байгаа сайхан хээрмөр гарсан цагаас эхэл сайхан дархин дурлаа. Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын уяаж Сүхболтын хурдан хээрмөр гарч ирсэн. Энэ Сүхболтын хээр гэдэг мөр Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын тав сүрэнгийн унган одоо юм байгаа юм. За Суур Толомгийн хурдан зээд мөрийг Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын Инх тайвны Инх маглан гэдэг залуу хөөж хурдлуулдаг ийм одоо хурдан мөр байгаа. За Суур Толомгийн Монгол улсын тод мандаа бай. Цэрэн Нөржин Аюуш гэдэг хүм Монголын хурдан мөрний дүүгэнд нэгэн зундаж гантахааргүй амьд төшөө осгосон ийм одоо сайхан буянтай бурал уяач хүм байлаа. 1994 оны улсын хөрс цэнгэлд наадам Багруунсны одоо хатуу аяр гэдүүлжсэн тэр цаг мөчөөс хойш улсын хөрс цэнгэлд наадам болоод их хурд уралдаан бүсийн уралдаануудаас олон сайхан аяргадэр үрдсэн зэвсэг төчний төг 32 дугаар ангийн уяа Цэрэн Дөржийн аюуш гэж одоо арахгүй одоо сайхан уяач хүм байлаа да. За ингээд хүүгийнхэн зэрдмөр өнөөдрийн наадам үзүүр дээр гараад ирсэн байгаа. Өнгөн дээр гараад ирсэн хулмөр бол одоо Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын 7-р хурдгийн 7-р хурд компани дэх 7-р дугийн уяаж Инкватын төлөвлөлтний одоо хурдан хулмөр юм байгаа юм. Амын хүзүүн дээр нь Хинтэй ангийн Цэгэр мандал сумын ангийн ард талаар Цэрэн Нэмцийн мөнх сайхны хурдан хээрмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Дэлгэр хааны Цэгмэдийн хурдан хүрэн мөрийн эдмөрний өнгөн дээр замун одоо Хинтэй ангийн Баян Утга сумын Баатар хурандагийн хурдан хүрэн мөрийг ангийн ард талаар Содмын Батсын хойш хурдлуулдаг энэ эдмөрний хамгийн одоо өнгөн дээр нь гараад ирсэн уршилж байгаа. За ингээд арын мөрдүүдийг сайхан оруулна. Хамгийн заадлаар нь сайхан хүрэн алдсан мөр уршилж байгаа. Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын байж Батцрагын хурдан хүрэн алдсан мөр юм байгаа юм. Наад талд нь дөрөвдүгээргийн уяаж Батнымын хурдан хул мөр мөн одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Цэнгэр уцтай үхэт хонгор мөр гараад ирсэн байгаа. Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын 2 дугаар үгийн уяаж Инхватын амгалан баатрын хурдан хонгор мөр өнгөрсөн жил тавчиг мөр сумын хаанаас 7 дурдлаж байсан ийм одоо хурдан мөр байгаа. За Тавжвийн хурдан зээд мөрний өнгөн дээр битүү нэмнэтэй сайхан хонгор мөр гараад ирсэн байгаа. Энэ хонгор мөрийг бол одоо арайхан танихгүй мөр байна. За ингээд Хэрлэнгийн хөдөө арлын бүлэн мөрөн уралдаг энэ сайхан хөндий бол одоо арахгүй бас одоо 50% сайхан хөндий учраас мөрдүүд нь одоо нилэн дараахан уралдаад байгаа. Цаатлын мөрдүүд одоо нилэн дээр цаагуур уралдаад байгааг үзэгчтэй ахин харж байна. За энэ өнгөн дээр яваад байгаа битүү нэмнэтэй хонгор мөрийг одоо арайхан танихгүй байгаа. Түүний ард тал дээр яваад байгаа зээд мөр бол одоо Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын байл Тавжвийн хурдан зээд мөр юм байгаа. Энэ дэлгэснээр харагдаж байгаа улаан зэжнээтэй хул мөр бол одоо гарсан цагаас хойш одоо нилэн дээгүүр тархинд уралдсан Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын дөрөвдүгээр уяаж Батнымын хурдан хул мөр. За цаатлын хэдэн мөрөнд одоо чухам ямар чухам мөр яваад байгааг харайхан одоо таньж харагдахгүй байна. Нилэн одоо холуур яваад байгаа учраас ямар ч сан өнгөн дээрээ Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын уяаж Батцрагын хурдан хүрэн алдсан мөр гарч ирсэн болтой байна. За мөн одоо 3 дугаар үгийн уяаж Инквири хурдан хүрэн мөр одоо түүний ард тал дээр байна. Арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын 7 дугаар үгийн уяаж Инкватын амгалан баярын одоо хурдан хонгор мөрөөс одоо гараад ирсэн бол Хинтэй ангийн Баян Мөнх сумын уяаж
төг сутгийн хурдтай саардмар одоо энэ үйлшээж байгаа. Гонгрын дөгөөгийн саард гэдэг нэрээр нь одоо энэ хэрлэнгийн урдтын хэдэн хэмжээний үе ачлал амтхгүй сайн мэдх юм байгаа юм. За энэ нөгөө морд иргэнгүүд өнгөлж уралдаад байсан хой болтой ингийн үе ач мен дутгийн хурдтай хөрмөр өнөөдрийн наад нь нэлийн үзүр дөхөн уралдаж байгаад одоо жаахан ойшаллаа. За хөрмөр жарахгүй бас одоо очтойхон дөрвөмөр байна. Олон мөрнөөс одоо төгөөрөмжөө наад одоо тэр дэнд одоо хөлтэй гарч ирсэн юм байгаа юм. Сайн итмэрнийх нь өнгөндөр хинтэ ангийн баян мөхсмийн ангийн алдарт яаж содмын бацаагийн үйлч орлуулдаг хинтэ ангийн баян утгасмийн ангийн алдарт яаж баатрын хурдан хөрмөр гараад ирсэн байгаа. Хүний ардал дээр хинтэ ангийн цэнкэр мандал сумын яа цагаан жолооны хурдан саардмар гарч ирсэн бол ахиад ардал дээр нь хинтэ ангийн дэлгэр хаан сумын яаж батнасангийн хурдан хөрмөр удаа гараад ирсэн ушаж байгаа. Хүний ардал дээр хинтэ ангийн дэлгэр хаан сумын яа цэгмэдийн хурдан хөрмөр үзүүрийн итмэрэн дээр нэг сайхан ирээд эргээд одоо хөлдлээ. За энэ дэлгэсний харагдаад байгаа хөрмөр бол одоо цэгмэдийн хурдан хөрмөр юм байгаа юм. За хамгийн гадаад нь хинтэ ангийн дэлгэр хаан сумын яаж батнасангийн хурдан зэрэгмар гарч ирсэн байгаа. Цагаан жолооны хурдан заарлмар хинтэ ангийн цэнкэр мандал сумаас ирсэн. За өнөөдөр энэ дэлгэр хаан сумын зохион байгуулагдсан ангийн баруун мөсний хурдан мөрдийн уралдаан. За хөрс сэргэлдээ өрших хинтэ ангийн цэнкэр мандал жаргалт хаан замун одоо төв ангиас говьсүмбэр ангиас уяачад хурдан урдуулаг мөртөгө өрилсэн ирсэн. Үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За баян утаг гал шар баян мөнгө дархан бор өндөр зэрэг сумдаас одоо уяачад өрилсэн ирсэн байлаа. За ингээд ихэнсний мөрдийн уралдааны энэ эдэмрийн өнгөн дээр хинтэ ангийн цэнкэр мандал сумын ангийн алдарт яаж цэрэн нэмтийн мөнгө сайханы хурдан хээрмөр одоо хөдөлсөн хэвээрээ. Түүний ардал дээр нь Монгол улсын тод мандал байж говьяд малчин цэрэн дөржийн аюу шагсны юу суур цолмонгийн хурдан зэрэгмар гарч ирсэн байгаа. Ахиад ардал дээр нь хинтэ ангийн дэлгэр хаан сумын байж сүхултийн хурдан хээрмөр гарч ирсэн. Дэлгэр хааны тав сүрэнгийн унган атуу гэж ярьж байлаа. Намхын тав сүрэн гэдэг хүн одоо борчгийн шиг наад нь хурдан саар лазраг хайрагдулж байсан да. Тэр тав сүрэн одоо мөн юм лөө үшин болоо. Хинтэ ангийн дэлгэр хаан сумаас одоо улсын хөрс зингэл наатанд 1951 онд ихмөр дөрүүлээд 1991 оны 70 жилийн өмнө зингэл наатанд азар дөрүүлж байсан ийм одоо сайхан нутаг юм байгаа юм. За төрийн дургам зүрэг одоо тэр төр төмний одоо их хоёр зингэл наадмаар төрийн 9 мөл цагаан дугийг одоо бүх хүн дэтгэлтэйгээр одоо зардаг 9 ширэг актууд одоо энэ хинтэ ангийн дэлгэр хаан сумын дэс одоо атгуулан мандагддаг. За тэр одоо ширэг 9 ширэг атууг малалдаг оюун өнгөрлөл гэдэг үеш бол одоо дэлгэр хаан сумынхаа нэрийг бас төр төмний хөвс ингээд наадам гаргаж 2002 оны улсын хөвс ингээд наадам хурдан зэр дагаан ам хүзүүнд урдлуулсан байдаг бол төрсөн халтан гэрлийг нь хурдан ширэг дагаан 2004 оны улсын наадамд аэргийн дөрөвт урдлуулсан байдаг одоо төвхтэй байгаа. За 51 онд мөнгөний дулсан дэрж яаж хот азраган бас аэргийн тавд урдлуулсан байдаг. Хар мөрөн дөрүлгснээс гадна за өхийн сүрэн мандагийн хурдан босоо хэр азраг бол одоо Монголын улс төвчөний 750 жилийн өдрүүдэд хойтон жил нь улсын хөл зингэл наадам ардын үйлсгийн 70 жилийн өмнө зингэл наадам түрүү мөнгөнд урдлуулсан байдаг. За мөн одоо хурдан хар ногоон азраг нь 1999 оны борчгийн шиг наадам түрүү мөнгөнд урдлуулхад хинтэ ангийн дэлгэр хаан сумын нацаг дөржийн хурдан хар азраг ам хүзүүнд урдлаж байлаа. Хойтон жил нь өхийн сүрэн мандагийн хурдан ногоон азраг борчгийн наадамд мөн одоо дөрүүлээд 2001 онд улсад дургаалаад их хурдад одоо аэргийн дөрөвт урдлуулсан гэж харагдгүй бол одоо хурдны хөлгийн сайхан нутаг болоод хинтэ ангийн дэлгэр хаан сум байгаа. За ингээд их эзэн бүгд Чингис хааны аавар хөлгийн нутаг хинтэ ангийн дэлгэр хаан сумын нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж байна. Аймгийн буруу мөсний хурдан бэрдийн уралдааны хурдны ихнесний бэрдийн уралдаан 22 км асаа шанд шалгаж байгаа. Гадрын жишэн дэгэнд гарч ирсэн байгаа. За шар уцтай үхэтэй сайхан саарлмөр энэ эдмөрний өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ хинтэ ангийн дэлгэр хаан сумын дөрөвдүгээр үе яаж инктрийн хурдан саарлмөр байна. За хамгийн наадалд нь Дархан уул ангийн Дархан сумын Батбаарын хурдан уул ярмар гараад ирсэн байна. Хинтэ ангийн дэлгэр хаан сумын 3 дуурагийн үе яаж Инкуирийн хурдан хөрөмөр цэнкэр уцтай үхэтэй гараад ирсэн бол ахиад одоо цэнкэр уцтай үхэтэй сайхан хонгормор гарч ирсэн байгаа. Хинтэ ангийн цэнкэр мандал сумын ангийн алдарт үе яаж за 2 дуурагийн үе яаж Инкуатын амгалан мэрийн хурдан хонгормор юм байгаа юм үзэгчтэй. Тэр цаатлын хитмөрнийх нь өнгөн дээр яваад байгаа. Шар замцтай үхэтэй сайхан саарлмор бол одоо Хинтэ ангийн дэлгэр хаан сумын 4 дуурагийн үе яаж Инктрийн хурдан саарлмороо. За хамгийн ардалд нь ахиад одоо шар замцтай үхэтэй цээшнэтэй сайхан цээлмөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тэр цээлмрийг бол одоо арайхан танихгүй ийм одоо цээлмөр гараад ирсэн уршлаад байгаа. За ингээд одоо үзүр эдэмрийн хард тэр яваад байгаа мөрдүүдийг сайхан харуулж байгаа. Цэгмтийн хурдан хөрмөрөн дээр арын хэдэмрэн залгаж ирсэн байгаа. Хинтэ ангийн дэлгэр хаан сумын 2 дуурагийн уяаж Инхватын амгалан бэрийн хурдан хонгормор одоо энэ эдэмрийнхөө өнгөн дээр ушуулдаад байгааг үзэгчтэй ахин гарч байгаа. За хонгормор чөндөдийн наатанд их л одоо хоноос туулаадаа үзүр эдэмрэн дээр ямар тсэн одоо гарч ирхэн ирсэн байгаа. Өнгөнийхөө мөрдөн дээр зүгээр очиж амжилттай үгүй нь одоо ямар шуухан байдаг юм байна. Энэ эдэмрийнхэн өнгөн дээр говь болтой ангийн мен дутгийн хурдан хөрмөр байгаа. Түүний ард талаар хинтэ ангийн дэлгэр хаан сумын яаж бачрагдлын хурдан хүрэн хадсамар гарч ирсэн бол хинтийн зинкэр мандлын цагаан жолооны хурдан саармар байгаа. Хинтэ ангийн дэлгэр хаан сумын батнасангийн хурдан хөрмөр хинтэ ангийн баян утгасмын ангийн алдарт яаж баатрын хүрэн гэсэн гурван мөр харагдаад өнгөрлөө.
Баяр Эрдэнэбрын хамгийн ард талын Хинтэй аймгийн Цэнхэр сумын Сүхбулхтын хурдан хэрмэр гараад ирсэн бол өнгөн дөрийн Хинтэй аймгийн Цэнхэр мандал сумын хамгийн ард талын тэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хэрмэр сумынхаа наадд 3 төрүүлээд 90 жилийн өмнө зингад наадд найрагдсан ийм одоо хурдан сайхан дүмний хээ. За хэрмэрний ард тал дээр яваад ба Цэнхэр зэшнээтэй засмал дэлтэй сайхан Хонгор ухаан зэрлмэр бол одоо Хинтэй аймгийн Цэнхэр сумын яаж аюушийн сугар цулмынгийн хурдан зэрлмэр өнөө жил Аранган аймгийн төвшүүлэг сумнаа зохион байгуулагдсан Аранган аймгийн хорын бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдсан Хэрлэн Баян Улааны наад нь 1 хоногийн өмнөөс одоо айрагдчихад ахгүй гараар уралдаж байгаа мөр ухаа. Инг таймны Инкмглан гэдэг залуу бол одоо ууж хурдлуулдаг. За Инкмглан залуу бол одоо тэр сугар цулмынгийн Монгол улсын толмондой байж тэрэн дөржийн аюу шигсний бол одоо гарийнхан шав ийм одоо залуухан уяач юм байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Инкватрин дөрөв улдын хурдан хулмөр одоо сайхан гарч хөдөлсөн. За хулмөр аргагүй бас одоо танхар дуухан сайхан их насны мөрөлдө та сайхан уйсан байна. Нинхэн ирэн дээр нь давсан байгаа алтай байна. За ер нь одоо алттай болол та арамтай болол арамтай. Арахгүй л бас одоо сая их насны мөрний одоо олон шинжийг өөртөө ангуулсан ийм одоо хурдан дүмний их гэх юм бол Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Инкватрин дөрөв улдын хурдан хулмөр өнгөрсөн жил одоо Хинтэй аймгийн зохион байгуулагдсан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 330 одоо их насны мөрдийн уралдаанаас 7-д хурдалсан ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За арийн мөрдүүд л одоо ширүүхэн өлтэй байгаа да. Говь болтой ангийн уяач мен дутын хурдан хүрэн мөрийн хүүхэд нь хоёр талаар нь гойдож аваад өршлөж харагдж байна. Цаа талд нь Хинтэй ангийн Цэнхэр хаан сумын уяач Батчаргалын хурдан хүрэн алдамбар гараад байсан бол Хинтэй ангийн Баян Мөнхсүмийн ангийн алдарт уяач Содмын Батсан эгэ үжирлүүлдэг Хинтэй ангийн Баян Утгсүмийн ангийн алдарт уяач Баатар Хурандагийн хурдан зэрэгмөр 100 нэмнэтэй өршлөж байгаа. Түүний ард тал дээр Хэлгэр хаан сумын уяач Батнасангийн хурдан хүрэн мөрөөс одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээ Батчаргалын хурдан хүрэн алдсанмар энэ эдэнмөрнийхөө өнгөн дээр одоо гарч ирсэн уршиллаа. Үзүүрийн нэг 5-6 мөр одоо мэдээс ирэхэн гараа ирсэн байгаа. Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын уяа Сүхбулхтын хурдан хэрмэл одоо гарсан цагаас эхэл сайхан дархин дуралцаар байгаа. Одоо хөл мөлийхэн саарч шиг боллоо одоо. Газар одоо өксүр одоо тавилантай байгаа. Үзүүр дээр бол одоо мөлийн өксүрдэг. Дээрээс нь одоо ураа мөлийн орсон байгаа. Газар жигтэй, газар татуурхтай байгаа. Мөрдийн тамирыг одоо арахгүй шалгаж байгаа юм байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа хэрмэр одоо Хинтэй аймгийн Цэнхэр мандал сумын мөнгө сайхны хурдан хэрмэр. За сугар цулмынгийн хурдан зэрлмэр одоо суул юм шиг өршлөх нэ. Хүүхэд нь гойдож авсан сүүлэн шарвж аваад өршлөж байгаа харагдаж байна. За энэ бол одоо суугаа шарвж байгаа юм биш. Ахиад одоо шарвж байгаа сүүлэн их үнээс хөндөй байгаа цаг энэ зэрлмэр одоо үзүүрийн уралдаан мөн ч одоо галтайхан уралдаан болно доо. За ингээд төр улдын хурдан хулмөр бол одоо нилийн зэрэгэн сайхан тасарсан байгаа. За яг одоо ингээд Хинтэй аймгийн Хэрлэн Дэлгэр хаан сумын хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж үе. Аймгийн мөрөмсийн хурдан мөрдийн уралдааны их насны мөр өрөөнд орж ирэхэд Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Инкватрин дөрөв улдын хурдан хулмөр хоёртын хурдан дүмний гэдэг юм батал төрөмгийн хурдалнаа. Аюушийн сугар цулмынгийн хурдан зэрлмэр хойноос одоо туулсаар байгаад амын хөдөө дурдлаг шиг боллоо. За Айлгийн гурав Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын 2 дугийн уяач Инкватрин амгалан мэрийн хурдан хонгор мөр орж ирлээ. За хонгор мөрч одоо аргагүй хойноос одоо туулдаа да. Ихэл одоо хойноос туулсан ер нь бас одоо тахилан тогтцсон их насны мөр гэх юм бол энэ хонгор мөрийг одоо хэлэх юм байна. За гарсан цагаас эхэлж одоо хөтөлж оролцсон Хинтэй аймгийн Цэнхэр мандал сумын аймгийн алдарт уяач Тэрэн нэмтийн мөнгө сайхны хурдан хэрмэр Айлгийн дөрөв дурдлаа. Мөн одоо гарсан цагаас эхэлж сайхан дархин дурдсан Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын уяач Сүхбулхтын хурдан хэрмэр Айлгийн давд одоо хурдан ирлээ. Дэлгэр хаан сумын Тавсрынгийн нэгэн одоо юм байна. За 6 гимрийг одоо бүгд тэрэ хамтдаа харъя. За хүрэн алдсанмар орж ирсэн. Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын уяач Батчаргалын хурдан хүрэн алдсанмар бол одоо арайхан харагдлаа 6 дурдлаа. За бас л одоо хойноос нөрөөхөн дуусаар байгаа л одоо 6 дурдлаг шиг боллоо. 7 Баатар Хурандагийн хурдан хүрэнмөр. За 8-д нөгөө хөдөлж оруулаад үзсэн говь болтой мен дутын хурдан хүрэнмөр урдлаа. 9-д энэ Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын 4-дүгийн уяач Инктри хурдан саарлмар орж ирж харагдаж байна. 10 Дархан уул аймгийн Дархан сумын уяач Батбаярын хурдан хул хэрмэр урдлаа. За 11-56 номертэй морьцсон хонгор алдсанмар орж ирсэн байгаа. За 12-д орж ирж байгаа хүрэн мөр бол одоо Дэлгэр хаан сумын үүр зайхын хурдан хүрэн мөр байж үзэгчтэй. Түрүүнд одоо тархинд гарч ирж байсан Хинтэй аймгийн Цэнхэр мандал сумын цагаан жолооны хурдан сартай саарлмар 13-д хурдлаа. Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын яаж Батнасангийн хурдан хүрэн мөр 14-д хурдлан орж ирлээ. Энэ Монгол Улсын тод мундаг гэж гаяд болчих. Хаяа шахсан гэж өнийг өгч юм нэг үү. Сугар дод гэж найз юм зэрд мөр хава. Тэг өнөд их сайхан төрүүллээ. Ам үзүүллээ. Тэг бас маш Энэ үл нэг ганц хоёр харагдсан. Дээр нь битүү мордоо. Сайхан хурлтж байна. Тэгээд бас Хинтэй аймгийн Дэлгэр хаан томд бас баруун бүс болж ингээд бас нийт бас Дэлгэр хаанчуудаа бас энэ өнтрий энэ сайхан баяр наадам хийж байгаа тас. Гүнээг талархаж бүгдэнд нь бас баяр юм төргийа гэж хэлээ да. За баярлалаа. Хинтэй аймгийн хамгуулаа. Үеч нөгөө бие. Манай аюушийн сугар цулмын гэж би найз юм мөрөх ба. Аа би Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын сумын алдарт биш амглан маяг гэдэг юм байна. Инкватрин амглан маяг гэдэг юм байна. Аа энэ урд баг насандаа дандаа дайргийн арханаар л тавьчих гэдэг мөрөөс. Араа харигдж байдггүй л
нодлын сумдаа хавчмаар далаад орж ирсэн. Тэгээ энэ жил сая наадмдаа сайхан гороор тавхлаа эртэй байна. Тэгээ энэ манай өөрийн унгаа хат уу. Аа ди хоёр их насны мар сая олон хоёр сая олон март. Тийм л амжилттай байж энэ да. Оо наадмын зөвхөн бол сайхан байна. Аа бих но нотхийн олондоо ирж уралж байгаа бүхэнд үеч хүнд амжилт хүсье. Сайхан байна. Сайхан наадмын зөвхөн байгалж. Уяачдын холбоонд баярлцгаач илэрхийлье. За намайг инкубаторын төр болгодог. Холмор маань сайхан төрүүлээ. Баяртай байна. Тэг сайхан наадам болж байна. Удам мөгшил миний унгаа ад. Эцэг тал нь манай сумын Дэлгэрхан сумын болдоо гэж үний хонгор хаал заазарны эцэгтэй. Эх тал нь бол миний унгангүй. Тэг сайхан наадлаа. Сайхан байна. Урд өмнөх амжилт гэх юм бол нодлын хинтийн зүүн бүсийн даашд очиж юус торсон. Тэг сая Баян Улаандаа төрүүлээ. Дүнжин гар утга урч гаргаж ороод ер нь олон айрагж гоо. Тий. Энэ хаврын 3-4 хурал та. Тэгээ хоёр ам үзүүлээд нэг төрүүлээд дүнжин гарууд очиж хурц гаргаж орсон. Тэгээ сайхан байна. Утгийн энэ зон олондоо бас энэ наадмаар сайхан наад бүгдээрээ сайхан наадаараа гэж хэлье. Аа бид энэ юм дэлгэр хаан сумын цохолддаг хүн байна. За хоёр мөрний удам хөшөл урд ум хэмжилттэй сайхан. Аа хоёр мөрний удам хөшөл манай хадам лавсран гэдэг хүний унгаа тоо. Урд ум 6 орсон юм. Хаана яаж уралдав? Аа ер нь тэгээд багсаг наадмад орсон доо. Одоо хэд настай мөр? Одоо хин 7 тамир та. За энэ одоо хэд хин наадам болж байна? Энийн одоо энэ жилийн 4-р үе. За урд ум хэмжилтийн усаа тодорхой яриад гэж. Энэ хязгаарлан байхдаа нэг ам үзүүлээд. Хоёр. Хадчмөр хоёр болоо. Энэ жил Аратомөр 4 орч. Бие бид амжилттай мартай. Аа баярлалаа. Би энэ ингээ зэнгэр монцсон юм. Сохот байгийн уяач аймаг алдартай яч мөнгө сайн гэж сэрж явж байгаа. Аа мөнгө баяр. Алдар юу хэрмөрний урд өмнөх амжилттай сайхан тоо. Хэрмөр сумда 3 төрөл нэг харигдаад. Тэгээд энэ сайн үсгийн алдарс байжтай. Аа удам мөшлийн сайхан. Удам мөшгш мөшлийн манай өөрийн унгаа тоо. Аа манай дүү варс сайхны бороо гаргана гэдэг. Аа томоохон амжилт юу вэ? Томоохон амжилт сайн бүсдэл орлоо та. Сумынхаа 90 жилээр бас харигдсан. Одоо нэг хэд настай мөрөө? Одоо 8 цаг. Заинхөө Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын түүх 86 жилийн ой ангийн бүрэн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан ихэнхний мөрдийн уралдаанд төрүүлж яригдсан хурдан хөлбөдийн алдар цолыг л одоо шагналыг гард болон өгж байна. За төрүүн мөрийн дурталсан Хинтэй ангийн Дэлгэр хаан сумын 7-р үеийн ууяач инкватын төрөлтийн хурдан хулмөрний байшагналыг гард болон өгж баяр үргэж байна. За хулмөр бол одоо өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд
долоод урдталсан ийм одоо зартайхан урдан дүмнийг ээ зүүн бүсийн урдан мөрдийн урдан 9-т урдталсан мөр байгаа дүнгийн гэрээ урд урдан өнөө жил 32-т урдталсан хэрлэн буян улаан төрүүлчээ давхар ягаар инхөө их эцэн бүгэ Чингис хааны аврал гүлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж аймгийнхаа зүүн бүсийн урдан мөрдийн урдан төрүүлэн гэж түн болныг үсрэж тол магна хоргон жолоо өргөллээ за ингээд төрүүлж аргасан мөрдийг бол одоо хинтэй аймгийн дэлгэр хаан сумын 1000 малчад бол одоо ивэн дэтгэн хамтран ижилсэн гэдгийг үзэгчтэй хүн дэнд болгохын зүйтэй тата 1000 малчад сайхан сэтгэлтэй наадам дуртай морин дуртай хүмүүс одоо ивэн дэтгэж өөрснөө одоо ингэж байлж байгаа нь бол их сайхан байна. За 1000 малчин цойсрондөг энэ камглан 1000 малчин бат очир 1000 малчин амар сайхан нар бол одоо санхан санаачлаг гаргаж энэ наадмыг ивэн дэтгэе гэж уриалсан одоо малчтайгаа уриалсан дутсан юм. Сайхан нар ордог ширсэн эдгээр хам гандуу байсан одоо тэгээд бараа сайхан 4 хоног одоо зөвлөн сайхан бараа орлоо. Тэгээд газар л ус хүртэл одоо ингэж бидний бүтхнийг харж одоо наад маань сайхан сороо тоохгүй сайхан болж байна. Төмний их интертайнмент үзүүлж байна. Хатхан сэтгэн хэн ангийн зоригтой байсан өшөөгүй юу? Хан хүнтэй ангийн дэлгэр хаан сум ихэдсэн бүгэ Чингис хааны аавраг гүлгийн нутаг хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдаж байна. Ангийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдаан, хурдан соёлын усны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй ахын төрж байна. За соёлын усны мөрдийн уралдаан гадар гадраа тоглосон 53 хурдан шинжил төмөн нөхөд өнөөдрийн хөл тэнгаас наадан автан долсон өрөөр бүртгүүлсэн төхөөрөмжөндөө хурж болох юм чиг үзэгчтэй ахын харж байна. За мандалэгч тохоо хөхөд нэгэн төлөн болжээ. За хуржилөө хинтэй ангийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн ой ангийн мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын усны мөрд гарааныхаа зургаас нэгэн зэрэгээс ахин эргэж ийхүү гадар гадраа тоглосон 53 хурдан шинжил төмөн нөхөд хандрын дуурайгаар газар өмөрдөн өнөөдрийн хөл зингэл наадан давтан доосоо өргөж хинтэй ангийн баян мөнхсмийн ангийн амтарт яа содны мөцөө яги хурдан хул өрөө одоо хушуултаа сайхан гарч иржээ. За ам хүзүүн дээр гараад ирсэн сайхан битүү нэмнэдэ хүрэн үрээ бол одоо хинтэй аймгийн Биндэр сумын аймгийн алдарт яаж гоммын мэмцүртийн үнэгэн одоо хинтэй аймгийн Зэгтэр мандал сумын хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын долоод үгийн уяаж инкубаторын төр болтын хурдан хүрэн үрээ одоо ам хүзүүн дээр гараад ирсэн уршаалж байгаа харагдаж байна. За наад таран сайхан одоо саар дөрөй одоо гарч ирсэн уршаалла хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын дөрөвдүгийн аймгийн алдарт яаж алтан төлхөрийн хурдан саар дөрөй гарч ирсэн уршаалла. За энэ бүү үрээний хамгийн алдарт нь тод улаан шаар Лувсан болтонгийн хурдан хүрэн халдсан үрээ бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Хамгийн заатар нь одоо сайхан бор үрээ гарч ирсэн уршиллаа. Ховд амгийн автай сумын инкури хурдан бор үрээ ам хүзүүн дээр гараад ирсэн байна. За хурдан соёлын усны мөрдийн уралдаан харахгүй бол одоо шимтэйхэн сайхан болох нэ. Хамгийн ард талд нь гараад ирсэн битүү нэмнэтэй сайхан хул хонгор үрээ бол одоо энгийн амгийн дэлгэр хаан сумын 2 дугаар агийн уяаж Батнасангийн хурдан хул зогор үрээ байна. Арын хитэн үрээнийх нь өнгөн дээр сайхан хонгор үрээ гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ хонгор үрээ бол одоо Хинтэй ангийн Цэнгэр мандал сумын цагаан жолооны хурдан хонгор бай. Түүний ард тал дээр Хинтэн баян улааны Дамнын зүрхний хурдан хонгор алдсан үрэ мөнгө орж ирсэн одоо уршилж байгаа харагдлаа. За тийш нэтэй сайхан саар дөрөй гараад ирсэн Хинтэй ангийн Цэнгэр хаан сумын 3 дугаар гин уяаж Наран гэрлийн хурдан саар дөрөй ус одоо гарч ирсэн уршиллаа. Энэ хамгийн наадлаар Хинтэй ангийн баян мөнгөсмийн уяаж Мөнхөр гэрлийн хурдан саар алдсан үрэ ус одоо гараад ирсэн тийш нэтэй уршилж байгааг үзэгчтэй охин одоо харж байна. За ахиад одоо шар тийш нэтэй сайхан хээр үрэ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Тэр дунд талд одоо тод улаан шар тийш нэтэй жижигхэн үхэтэй сайхан гол үрэ гараад ирсэн байгаа. Хинтэй ангийн дэлгэр хаан сумын 2 дуурын уяаж инкубаторын амгалан баярын хурдан гол үрэ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За хамгийн ард талд нь сайхан зээл дүрээ ус одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Тэр бол Хинтэй ангийн дэлгэр хаан сумын 4 дуурын уяаж мандлын
хурдан дээр дэрэвэн энэ хамгийн наадар гараад ирсэн алаг үрэ 55 дугаартай мөрцө хэрлэн баян улааны ганжуурживи хурдан алаг үрэ гарч ирсэн байна. За тэнхэр зэжнэтэй сайхан засмалттай хонгор халдсан үрэ гараад ирсэн байгаа хэрлэн баян улааны дамжин зүрхний хурдан хонгор халдсан гэдэг үрэ өсөд таа гарч ирсэн үйлчилж байгаа харагдлаа. За сая одоо 2 дугаарын уяа сумын алдарт яаж болтын хурдан яг халдсан үрэ гарч ирсэн байна. Энэ хитэн үрэний хамгийн ард талд нь хурдан хулмороо 4 мөнгө төрд болсон хинтэнгийн Дэлгэр хаан сумын уяач инкватрин дөрөв болтын хурдан хүрэн үрэ одоо гараад ирсэн байгаа. Энэ бол хинтэнгийн мендэр сумын хамгийн алдарт яаж Хамгийн мэдсэн үнэн одоо байгаа. За хурдан хулмөрнийхэн төрсөндөө хонгор азраг бас одоо азрагны уралдаанд аэргийн тав дурдсан байгаа та. За инкватрын төр болдгоо гэдэг залуугийн төрсөн ах инкватрын бодор эрдний хурдан хонгор азраг аэргийн тав дурдсан байгаа. За энэ хэдэн үрэний хамгийн ард талтан сайхан халин үрэ гараад ирсэн хинтэ ангийн зэгэр мандалсан ангийн алдарт яаж сегментийн хат баатын хурдан халин үрэ байна. Наа талтан гараад ирсэн хул алаг үрэ бол хэрлэн баян улааны баяр хөөгийн хурдан хул алаг үрэ мөн одоо дэг үрхэн сайхан гараад ирсэн байгаа. За ингээ хурдан суйлынсны мэрди уралдааны өнгөн дээр саарл үрэ гараад иржээ. Хинтэ ангийн дэлгэр хаан сумын дөрөв үгийн ангийн алдарт яаж алтан дөлхөрийн хордон саарал үрэ. За ер нь одоо номорсон сайхан саарал үрэ бөхтөрг матас их одоо сайхантаа номорсон саарал үрэ чоншиг дагвалтын юм одоо саарал үрэ байна. За энэ бол одоо хинтэ ангийн хэрлэн баян удаан хинтэ ангийн дэлгэр хаан сумын дөрөв дөрөгийн ангийн алдарт яаж алтан дөлхөрийн хордон саарал үрэ номорсон сайхан саарал үрэ өнөөдөр их үйс ингээд наадмын хордон соёлын усны мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн уршаач байгаа бол хинтэ ангийн дэлгэр хаан сумын дөрөв дөрөгийн ангийн алдарт яаж усан болдгийн хордон хөрөн алдсан үрэ ам хүзүүн дээр гараад ирсэн уршаалаа тэр дундад одоо тод зинхэр уцтай үхэтэ тэжнэт морин буруурай гараад ирсэн уршилж харагдж байна. Хинтэмгийн жаргалтан сумын үеач мөнгө сруулын төр батын хурдан буруурай байна. 1998 оны улсын их хэсэгт наадмын нам үзүүлсэн санжаагийн дөрөв дэх хурдан алдраа цагны уршилтаа ийм одоо хурдан үрэ байлаа. Хинтэмгийн зэкрмандас сумын ангийн алдарт яа цэгмэтийн хат баатрын хурдан халуун үрэ энийтэн үрэний өнгөн дээр гараад ирсэн байгаа. Ард дээрэн зэкрмандас сумын цагаан жолооны хурдан хонгорой байгаа. Ахад ард талд дээр нь хинтэмгийн дэлгэр хаан сумын 3 дуурайгийн үеач наран гэрлийн хурдан саард үрэ одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. Ахад хамгийн ард талд нь хинтэмгийн Дэлгэр хаан сумын 2 дуурайгийн үеач инкватрин амгалан баярын хурдан хул үрэ гарч ирсэн. Тэр нь ихнесний мөрдийн уралдаанд хонгор мөрөн нь одоо аэргийн 3 дуурайтасан байгаа. Амгалан баярын хурдан хул үрэ одоо хойгоноос дуусараад өдөр хитэн мөрөд дээр нийлж харагдаж байна. За толгойн хийлдэг сайхан хул үрэ гарч иржээ. Энэ хул үрэ бол одоо хинтэ ангийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн үеач Батнасангийн хурдан хул зоогоор үрэ байна. За 1996 он яг энэ дүн дээр одоо хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулахад Монгол улсын тод мандаа цэрэн дэржийн аюушийн толгой хийлдэг хэрэг гэдэг мөр одоо хамгийн үзүүн тордолж байсан байгаа юм. Монгол улсын мандаа Галын Батмрын хурдан дээр мөр төрүүлж за тэр хэрмэрний дактлыг санагдуулан одоо сайхан толгой хийлдэг гэдэг хул үрэ энэ эдмүрэний ард тал дээр одоо гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Батнасангийн хурдан хул зоогоор үрэ байгаа юм. За өнгөн дээр хинтэ ангийн дэлгэр хаан сумын дөрөв дөрөгийн ангийн алдарт яаж алтан дөлхөрийн хурдан саар дөрөө одоо хөдөлсөн хэвээрэ. За ер нь одоо тийм номорсон сайхан хийстэй матасыг сайхантай ийм одоо үрэ байгаа харагдаж байна. Ард тал дээр нь хинтэ ангийн дэлгэр хаан сумын дөрөв дөрөгийн ангийн алдарт яаж усан болдгийн хурдан хөрөн алдсан үрэ гарч ирсэн. Энэ Дорногов аймгийн өвшөлтэй ийм одоо хурдан үрэ байна лээ. За наа талд нь цэжнэтэй сайхан саар алдсан үрэ хинтэ ангийн баян мөгсөмийн үеач мөнх хөргөлийн хурдан саар алдсан үрэ байна. Битүү нэмнэтэй сайхан хар ногоо үрэ одоо хамгийн наадлаар орж ирсэн. Хинтэ ангийн дэлгэр хаан сумын дөрөв дөрөгийн үеач амар зээгийн хурдан хар үрэ орж ирсэн байгаа харагдаж байна. За хоёр дөрөгийн үеач Батнасангийн хурдан хул цохор тасарсан хитэн үрэний ард дээр үжлээд байгаа. Харин хитэн үрэнийх нь өнгөн дээр хинтэ ангийн зэнкермандас сумын ангийн алдарт үеач цэгмэтийн хат баатын хурдан халуун үрэ гарч ирсэн байна. За ахад наадлаар нь хинтэ ангийн дэлгэр хаан сумын 2 дуурайгийн үеач инкватрин амгалан баярын хурдан хул үрэ орж ирсэн уршаллаа. Энэ хитэн үрэнийх нь өнгөн дээр цэнкер зэжнэтэй сайхан бор халдсан үрэ ороод ирсэн байгаа. Хинтэ ангийн дэлгэр хаан сумын 7 дуугийн сумын алдарт үеач болтын яган халдсан үрэ байна. Сая одоо Содмын Бутсын алдартын хурдан хул үрэ одоо сайхан дэрхэл уралцаар угаад үлдэж харагдж байна. Засмал үлдээ сайхан саар үрэ одоо мөлөөж рүүхэн үлдээ уршилж харагдж байна. За энэ саар үрэ чинь одоо хэрлэн баян удааны бүр бүтэн хурдан саар үрэ юм болоо та. За тун адилхан үрэ одоо харагдаад өнгөрлөө. Улаан амцтай үхэтэ сайхан халуун үрэ. За энэ нөгөө хинтэ ангийн дэлгэр хаан сумын ангийн алдарт үеач Минжүрийн амгалан баатрын хурдан халуун үрэ байна. Хурдан бүгэн азрах нь хол хөтөлсөөр угаад одоо үзүүлдэрэ амжаад 8 мэт хурдсан байгаа. Халуун үрэ одоо хойгоноос гарч ирсэн байна. За ихэд одоо 55 дугаартай мөрцөн сайхан хул алаг үрэ бол одоо хэрлэн баян улааны уяач ханжуурч үе хурдан алаг үрэ юм байгаа юм. Тэр цаацын хитэн үрэний хамгийн наадалтан сайхан халдсан үрэ гараад ирсэн байгаа. Хинтэ ангийн хэрлэн баян улаан сангийн өчн үеач дандын зүрхний хурдан хонгор алдсан үрэ. За өнгөн дээр нь одоо сайхан адраган бур үрэ нэг гарч ирсэн байгаа харагдаж байна. За ихэд одоо наадалтан зөв талд нь явдгаа ногоон амттай үгтэй хул үрэ бол хинтэ ангийн баян мөсми ангийн алдарт үеач Содмын Бутсын яг хурдан хул үрэ юм байгаа маа. За энэ битүү нэмнэтэй ягаан нэмнэтэй өсгий цагаан зэрдрэг бол одоо танихгүй үрэ байна. Өнгөн дээр нь явдгаа саар үрэ хэрлэн баян улаан сумын үеач
бүр бутын хурдан саар дураа явах шиг байна. Хэрлэн баян удааны бүр бутын хурдан саар дураа энэ дэлгэцний харагдаж байгаа хонгор яваад хинтэй эмгийн зэгэр мандал сумын цагаан жолооны хурдан хонгор ээ. Төрөнд одоо сайхан сартай сааралмар ус одоо үзүүрийн хэдэн мөрний ар дээр уралдаад байсан. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь хонгор зүхаараа гараад ирсэн байгаа. Хинтэй эмгийн дэлгэр хаан сумын дөрөв дөрөвгийн уяач мандлын хурдан зэр дураа байна. Өнгөн дэр нь гараад ирсэн сайхан азарган бүр халтан мөр яваад хинтэй эмгийн дэлгэр хаан сумын хоёр дуурагийн уяач сумын алдард байгаа болтын хурдан ягаан бүр юм байгаа юм. За өнгөн дэр нь гараад ирсэн сайхан саар дураа хинтэй эмгийн дэлгэр хаан сумын гурав дуурагийн уяач наран гэрлийн хурдан саар дураа. За энэ наатал яваад байгаа тод улаан ширхтэй үхэт хул аллаг үрэ хинтэй эмгийн хэрлэн баян улаан сумын уяач баяр хөөгийн хурдан алдаг үрэ юм байгаа юм. За хинтэй эмгийн хэрлэн баян улаан сангийн аж ахуй. За одоо бол энэ дэлгэр хаан сумын нэгэн багаар одоо явдаг баха. За хамгийн ард талд нь сайхан бор үрэ гараад ирсэн байгаа. Тэр бор үрэ бол одоо хинтэй эмгийн жаргал таан сумын уяач мөнх сруудын дөрөвтийн хурдан бор үрэ байгаа. Өнгөн дээр нөгөө толгой хэлдэг хурдан хул цогор үрэ гарч ирсэн. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны хинтэй эмгийн дэлгэр хаан сумын амгийн алдарт үяач алтан төлхөрийн хурдан чонон саарл үрэ одоо хөдөлсөн яваарэ. За ерөнд одоо номорсон сайхан ээстэй ээдэм мөн итгэл сайхан ээстэй үрэ байна да. За усал одоо хойштой олон сайхан наадмыг одоо хүлээх баг та энэ саарл үрэ одоо гарсан цагаас эхэл сайхан хөдөлж явах шиг байна. За ам хүзүүн дээр нь бол амглан бэрийн хурдан хул үрэ ороод ирсэн байг харагдаж байна. Айргийн урв дээр хинтэй эмгийн дэлгэр хаан сумын дөрөв дөрөвгийн амгийн алдарт үяач Лосон болтонгийн хурдан хүрэн алдсан үрэ орж ирсэн. Хамгийн наадлаар нь орж ирсэн хар үрэ дөрөв дөрөвгийн үяач амар цагийн хурдан хар үрэ орж ирлээ. Хинтэй эмгийн баян мөнгөс үяач мөнгөрөлийн хурдан саар алдсан үрэ тээжнэтэ одоо уршлаад байгаа. Хамгийн ард талд нь хинтэй эмгийн жаргал таан сумын үяач мөнгө сруулын төрөвтийн хурдан бүр үрэ байгаа. За ихэд одоо хинтэй эмгийн жаргал таан сумын 2 дугаарын үяач Батнасангийн хурдан толгой хэлдэг хол цоохор үрэ орж ирсэн байгаа харагдаж байна. Хинтэй эмгийн зэгэр мандал сумын амгийн алдарт үяач Цэгмэдийн хат хотын хурдан халуун үрэ айргийн дөрөв дээр гараад ирсэн. Цинкэр зэжнэтэ цинкэр өгстэй үхэтэ халуун үрэ юм байгаа юм. За өнгөн дээр юм бол одоо алтан дэлгүүр алдартын хурдан саар дээр хөтөлсөн хэвэрэ. За түүний ард талтар хурдан хул азраган 7 дурдсан хинтэй эмгийн дэлгэр хаан сумын 4 дүүргийн эмгийн алдарт яа дувсан болтонгийн хурдан хүрэн халдсан үрэ гараад ирсэн байгаа. За Батнасангийн хурдан хул үрэ толгой хайлсаар одоо уршлаад байгаа да. Ялааны мөршиг одоо ялаархаж байгаа адуу шиг ингээд аквил дундаа толгой хайлаад байдаг. Бас л одоо итгэл сайхан одоо аквилтай ийм үрэ байгаа харагдаж байна. Аюу шин толгой хайлдаг хэрэг гэдэг юмэр яг одоо сайхан ялааны мөр одоо уян дөрэн зогсож байгаа ялаархаж байгаа мөршиг л одоо ингээд толгой хайл тагсаар байгаа. Яг одоо энэ хэрлэнгийн хөдөө гараад энэ дуунд дээр зохион байгуулагдсан 1996 оны хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд амун хүзүүн дурдалж байсан тэр төр зураг л одоо энэ хул цогрыг харахаар одоо харагдаад байгаа юм. За энэ хэдэн бүрийнх нь өнгөн дээр одоо нөгөө сумын алдарт яваад болтын ягаан алдсан мөр гараад ирсэн байгаа. Түүний ард тал дээр нь дөрөв дөрөвгийн уяаш мандлын хурдан хонгор ухаа өрөө одоо гарч ирсэн уршаллаа. За ногоон зэжнэтэй сайхан саар дүрээ одоо гарсан цагаас эхэлж усуу дээгүрхэн уралдаа 3 дуурагийн уяас наран гэрлийн хурдан саар дүрээ юм байгаа юм. За хэрлэн баян улааны бүр ботгийн хурдан саар дүрээ энэ одоо дэлгэсний харагдаж байгаа шиг байна. За мөрдийн тамирыг одоо ихээхэн жалгадаг өксүр дүүхэн давлантай. За гихтэн бол одоо хүүлэг мөрөн уралдаж ямаар үнэхээр одоо бартаа саад байхгүй ийм сайхан хөндөй сайхан тал нутгаар мөрөн уралддаг нутаг бол хинтэй ангийн дэлгэр хаан сум байгаа. Их эзэн бүгд Чингис хааны ааврыг үлгийн нутаг хэрлэнгийн хөдөө гарал зохион байгуулагдаж үе. Хинтэй ангийн дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн ангийн бүрэн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрд гарааны хаан зурхаагаас эргэн гадрын одоо талыг нэгэн дуулсан байгаа. Сая харагдаад өнгөрсөн алаг үрээ бол одоо хэрлэн баян улааны баяр хөөгийн хурдан алаг үрээ юм байгаа юм. Энэ дэлгэсний харагдаж байгаа саар дүрэ хинтэй ангийн дэлгэр хаан сумын 3 дуурагийн уяас наран гэрлийн хурдан саар дүрэ. За тэгвэл мандлын ухаа зэр дүрэл одоо тэр цаашаа хадуураа явчих шиг боллоо одоо. Хинтэй ангийн дэлгэр хаан сумын 7 дуугийн сумын алдарт үяаж болтын ягаан халдсан үрэ одоо энэ дэлгэсний харагдаж явах шиг байна. Хинтэй ангийн баян мөнгөс сумын уяаж мөнх өргөлийн хурдан саар халдсан үрэ хамгийн ард талд нь байгаа. Хинтэй ангийн дэлгэр хаан сумын 7 дуугийн уяаж Батнасангийн хурдан хол цоохор өнгөн дээр нь гарч ирсэн. Битүүн нэмнэтэй сайхан саар дүрэ. Өө хэлсэн гүн арай жоохон дээгүрхэн өвдгөрөө нугарсан тахилтай ийм одоо үрэ байх шиг харагдаж байна. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөний мөрдний байр бол одоо яг хэвээр яваагаа тугаа. За дөрөв дөрөвгийн амгийн алдарт яаж алтан төлхөрийн хурдан саар дүрэ бол одоо хөтөлсөн хэвээр. За чон шиг сайхан тахилтай ийм одоо саар дүрэ байгаа. Номорсон их одоо тийм хавирга матас их сайхантай ийм үрэ байгаа. Голын бэр их сайхантай. За ам хүзүүн дээр одоо хурдан хонгромроо айргийн урд тулсан хинтэй амгийн дэлгэр хаан сумын 2 дугаар үгийн уяач Инх Баатрийн амглан мэри одоо хурдан хул үрэ гарч ирсэн уршилж байгаа. Айргийн урд дээр одоо хинтэй амгийн Дэлгэр хаан сумын 4 дуурагийн уяач амар цагийн хурдан хар үрийн ус одоо гараад ирсэн уршлаад байгаа. За үзүүрийн эдэн мөрөний хооронд аргагүй ус үзүүлэхэн сайхан уралдаан болох нь Цэнгэр мандал сумын амгийн алдарт яа Цэгмэдийн хат баатар гэдэг залуу газаргын уралдаанд хурдан цэвдэр азраган ам хүзүүн дурдсан байгаа. Хурдан бур үрэ халуун үрийн ус одоо дэрхэн сайхан гараад ирсэн байна. Хинтэй амгийн баян мөнгөс сумын уяач мөнх өргөлийн хурдан саар алдсан үрэ хамгийн ард талд нь өршөж байгаа бол хинтэй амгийн
Дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Батнасангийн хурдан ул загвар одоо энэ саар талтан үрэний өнгөн дээр гарч ирсэн байгаа. За толгоогоороо доглож тоосноо сонбосгоно гэдэг шиг үнэхээр одоо хул загвар бол одоо сэлүүхэн сайхан дагвалтай ийм үрэ байгаа харагдаж байна. За хамгийн ард талд нь хинтэ ангийн жаргал хаан сумын уяач Мөнх сруулын дөрөвтийн хурдан буруурай гарч ирсэн байгаа. 1998 оны улсын хөрс ингл наад намын үзэн дуудаас хинтэ ангийн жаргал хаан сумын Баян Эрдэнэгийн нийслэлийн алдар тийе Санжаагийн дөрөвтийн хурдан алтраа зэрэгний угшилтаа ийм одоо хурдан үрэ байна лээ. Цинкэр зэжнээтэй цинкэр уцастай үхэтэй сайхан халин үрэ бол хинтэ ангийн зэгэр мандсмын ангийн алдар тийе Цэгмэдийн хат баатрын хурдан халин үрэ юм байгаа юм. Халин үрэний буруу талдны бадва цэжнээтэй сайхан хул үрэ бол хинтэ ангийн дэлгэр хаан сумын 7 дугийн уяач Инкватин амгалан баярын хурдан хул үрэ. Одоо энэ хамгийн наадалт нь гараад ирсэн тод улаан шир зэжнээтэй сайхан атраган хөрөн алдсан үрэ бол хинтэ ангийн дэлгэр хаан сумын 4 дөрөвгийн ангийн алдар тийе Лувсан болдонгийн хурдан хөрөн алдсан үрэ. За алтан төлхөрийн хурдан саар үрэ бол хөтөлсөн хэвэрээ уршлаад байгаа бол Цэгмэдийн хат баатрын хурдан халин үрэ амын хүзүүр одоо шургасан байна. Хамгийн наадалтны бадгаа ногоон зэжнээтэй цэнкэр зоо нэмнээтэй сайхан хар үрэ гараад ирсэн. Энэ бол хинтэ ангийн дэлгэр хаан сумын 4 дөрөвгийн уяач амар зээгийн хурдан хар үрэ юм байна маа. За амар зээгийн хурдан хар үрэ одоо энэ хамгийн наадлаар нь одоо хушиг өлгөмөр өйстэй болоо явж шиг боллоо. Алтан төлхөрийн хурдан саар үрэ бол одоо дунд алтан хушиг өлгөөд байгаа. За хар үрэний ард тал дээр одоо цэжнээтэй сайхан атраган хүрэн алдсан үрэ гарч ирсэн. Хинтэ амгийн дэлгэр хаан сумын 4 дөрөвгийн амгийн алдар тийе Лувсан болдонгийн хурдан хүрэн алдсан үрэ Дорногов амгийн өвшөлтэй юм одоо хурдан үрэ байгаа. За ингээд үзүүрийн нэг 6 үрэ тасархаа дунд алд нь одоо ганцхан атраган үрэ явж байгаа. Ханамл уяатай хатмал мөрийн зоёлонгууд гэдэг ер нь хаа гадрын наадмыг дийлж оруулж байдаг та. Лувсан болдонгийн хүрэн алдсан зоёлон гэдэг бас л одоо доогуура их сайхан алдтай сунгаа тавьчихсан юм шиг гол имбер сайхантай энэ жижигхэн алдсан үрэ өнөөдрийн наад нь бас л одоо хэрэгдэж мэдмээр үлдээ байгаа юм байна. За ингээд 6 үрэ бол одоо үндсэн дэмбрагийг гинсэн байгаа. Цаас дараа нь хинтэ амгийн дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж Инкватин амгалан бэрийн хурдан хул үрэ одоо хөшөө өлгсөн хэвээрээ. За наад алд нь хинтэ амгийн цэнкэр мандал сумын ангийн алдар тийе Цэгмэдийн хат баатрын хурдан халин үрэ гараад ирсэн байгаа. За мөн одоо жаргал тааны мөнх сруулын дөрөвтийн хурдан бор үрэ. За наад дараа нь энэ хинтэ амгийн дэлгэр хаан сумын 4 дөрөвгийн уяаж амар зээгийн хурдан хар үрэ хөшөө өлгөлөө. Хамгийн ард талд нь 4 дөрөвгийн ангийн алдар тийе Лувсан болдонгийн хурдан хүрэн алдсан үрэ гараад ирсэн уршилж байгаа хөшөө үзэгчтэй. За хинтэ амгийн дэлгэр хаан сумнаа зохион байгуулагдчихвэ. Аймгийн мөр өмсөний хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдаан арахгүй одоо үзүүлжтэйхэн сайхан уралдаан болгоно. Өнгөн дээр юм бол одоо хинтэ амгийн дэлгэр хаан сумын 2 дугаар үгийн уяаж Инхватин амгалан бэрийн хурдан хул үрэ бол одоо хөдөлсөн хэвээр байгаа. Бүтэн бэрээ сайхан хөдөлсөн байгаа. Алтан төлхөр алдартын хурдан саарал үрэ ард ир нь одоо ташаагийн дэрлээтэй байгаа. Хамгийн наадалт нь гараад ирсэн битүү нэмнээтэй сайхан засмалттай хар үрэ бол хинтэ амгийн дэлгэр хаан сумын 4 дугаар уяаж амар зээгийн хурдан хар үрэ байгаа юм. Дунд алтны бадва цэнгэр уцтай үхэтэй засмалттай буруурай бол хинтэ амгийн жаргал таан сумын мөнх сруулын хурдан буруурай мөнх сруулын дөрөвтийн хурдан буруурай наадсаар нь хинтэ амгийн дэлгэр хаан сумын 4-р үгийн амгийн алдарт яа Лувсан болдонгийн хурдан хүрэн алдсан үрэ одоо шургалаа. За хамгийн ард талд нь одоо халин үрэ байгаа Цэгмэдийн хат баатрын хурдан халин үрэ араас одоо хинтэ амгийн зэгэр мандал сумын дэлгэр хаан сумын сумын алдарт яа болдын хурдан яга халдсан үрэ орж ирсэн байна. За мөн одоо хинтэ амгийн баян мөнх сумын мөнхөргөлийн хурдан саар талдсан үрэний ард тал дээр манлын хурдан хонгор ухаварэ төрөнд одоо замаас гарч байгаа харагдаж байна. Эргээ замдаа орсон байгаа харагдаж байна. За энэ нөгөө сумын алдарт яа болдын хурдан ягаан бүр халдсан үрэ одоо энэ гараад ирсэн уршилж байгаа. Хинтэ амгийн дэлгэр хаан сумын 7 дугийн сумын алдарт яаж болтын хурдан бор алдсан үрэ юм байна маа. За нутгийнхаа төвчэн дээр зохион байгуулагч ангийн мөрөмсийн хурдан мөрдийн уралдааны үзүүрийн нэг тасарсан одоо 5-6 үрэний ард тал хараад байсан байгаа. За Цэгмэдийн хат баатрын хурдан халин үрэ одоо 6 даар уршилж байгаа харагдаж байна. 5 дээр хинтэ амгийн дэлгэр хаан сумын ангийн алдарт яаж Лувсан болдонгийн хурдан хүрэн алдсан үрэ. Лувсан болдон алдарт бол одоо азрагны уралдаанд хурдан хул азрагын 7 дурдсан юм байна. Халдсан үрэ гарсан цагаас эхэлж сайхан дэрхэн дурлаа. За өнгөн дээр хинтэ амгийн дэлгэр хаан сумын 2 дугаар үгийн уяач Инхватин амгалан бэрийн хурдан хул үрэ одоо хөдөлсөн хэвээр яваад байгаа бол хинтэ амгийн жаргал таан сумын яаж мөнх сруулын дөрөвтийн хурдан буруурай амын хүзүүн дээр гараад ирсэн байгаа. Эцэг талаараа улсын хөрс ингл наад нь амын хүзүүн дурдсан Санжаагийн дөрөв дэх алдартын хурдан халтар хатагны угшилтэ ийм одоо хурдан үрэ байлээ. За ингээд хоёр мөрөн зоёлон нь одоо холдох юм зүтэй. Үзүүр дээр одоо 6 зоёлон яг одоо игнэж одоо дараалсаар авгаад энэ хүн энэ дээр ирэхэд одоо ингээд хоёр мөрөн зоёлон нилэн сэрэгэн гараа явчих шиг боллоо. За одоо бол үрэнд ороход ер нь тун зөвхөн өрмөлдсөн байгаа. Лувсан болдонгийн хурдан халдсан үрэ хойхноос гарч ирээд одоо бас л үзүүртэй хэн уралдаж мэдмээр л одоо үрэ явах шиг байна да. Хөлийн тавилт бол одоо их чанга уршлаад байгаа. За энэ саарал үрэ бол одоо хинтэ амгийн цэнкэр мандал сумын амгийн алдарт яа Цэгмэдийн хат баатрын хурдан халин үрэ юм байгаа маа. За аргагүй л бас одоо дахилан тогтсон сайхан мөрөн зөөлөн гэх юм бол одоо энэ халин үрэ гэлэхээр байна. За энэ хинтэ амгийн дэлгэр хаан сумын зохион байгуулагч амгийн баруун өмсний хурдан мөрдийн уралдаан бол чилитл отой газрын сонголт гэсэн байгаа. Их насны мөрдийн уралдаан 22 км асаас эргэлсэн. Азраг соёлын 20 км асаас одоо шамдас ялгаж байгаа. Цэнкэр мандал сумын Цэгмэдийн хат баатрын хурдан халин үрэ 6 дараа гарч ирсэн байгаа. Хинтэ амгийн дэлгэр хаан сумын 4 дөрөвгийн уяаж амар зээгийн хурдан хар үрэ айргийн дав дээр байгаа бол хинтэ амгийн дэлгэр хаан сумын 4 дөрөвгийн амгийн алдарт уяаж Лувсан болдонгийн хурдан хүрэн алдсан үрэ одоо айргийн дөрөв дээр ушаалж байгаа. За хүрэн алдсан үрэ ч бас одоо сайхан үзүүртэй хэн байж мэдмээр. За ер нь одоо дагтсан сарахгүй байгаа азраг үрэ байгаа та
олон мөрөн зөөлөнгүүтээ одоо очтой хөнгөрлөлтааныг одоо хийгээд байгаа. За өнгөний хоёр үе одоо байраа байраа байгаа. Хинтэй амгийн дэлгэр хаан сумын 7 дугийн уяаж инкубатын амгалан мэри хурдан голоорэ. За амгалан мэри гэдэг уяаж одоо нутгийнхаа төвчин дээр зохион байгуулж байгаа аймгийн мөрөн үсгийн хурдан мөрдийн уралдаанд их насны хөнгөрмөр харагдсан хул үрийн ахад одоо төрүүлэгийг байх газаргүй болжээ. За хүрэн халтан үрийг одоо хүүхэд нь хачин зүг унаад байгаа та. Хийл хөгжим тоглоход номон татлах хэрэгтэй гэдэг шиг хурдан мөрийг одоо сайн ууж хурдлуулж амжилт гаргахад гарцаа байхгүй сайн уралдаан жүгэд хэрэгтэй юм байна. За тэгмэдийн хад батын хурдан халиун үрэ гарч ирсэн байгаа. Ар тал дээр нь амар цагийн хурдан хар үрэ одоо гараад ирсэн байгаа. За алтан түлхүүрийн хурдан саар дүрэ харин одоо харагдсан байсан багч нь вэ. За халтсан үрийг одоо хөдлөглөө. Энийхүү энэ дээр ирээд газрын хөвгөө дээр осол одоо таралж байгаа үрэ шүү. Үзүүрийн хоёр үрэ яаж мөн одоо ялгаагүй хөдлөлөө. Амгалан мэри хурдан хул үрэ өнгөн дээрээ. За ингээд одоо хурдан соёлын насны мэр баранд орж ирэхэд хинтимгийн дэлгэр хаан сумын 4-р ангийн амтарт бий аж лунсан болтонгийн хурдан хүрэн алдсан үрэ төрүүлэн гэж төмөнг олныг өсөж тод мөнгөний дургын жолоо өргөөллээ. Олон мөрөн зөөлөнгөөс онцгойрон гарч ир төрүүлээд халтсан үрэ. За ам хүзүнд хинтимгийн дэлгэр хаан сумын уяач инх батын амгалан мэри хурдан хул үрэ явардлаа. Айргийн гур хинтимгийн жаргал хаан сумын уяач мөнх сруулын дөрөвтийн хурдан мөр үрэ явардлаа. Үзүүр дээр шогшсон шажилсан. За ахиад одоо бүр зогсто араас одоо хар үрэ дайрхнаа. Амар цагийн хурдан хар үрэ айргийн 3 айргийн 4 хинтимгийн зэкрман досом уяач цэгмэтийн хат батрын хурдан халиун үрэ хурдлаа. За бур үрэ харахгүй одоо бензин дуусах шиг боллоо. Одоо үзүүр дээр мөн ч одоо галтайхан уралдаа хийсэн. Яг одоо үзүүр дээр ирж ирээ шогшоод шажилсаад зогсоо дараахын үрэнүүд дайрсан байгаа. За гихтэн бол одоо тавд орлоо. За 6-д энэ нөгөө Батнасангийн толгой хийлдэг хурдан хол зогорроо 6-д урдлаа гэжтэй. За мөн ч одоо уран гой тахвалтай үрэ байлаа да. Хойш тий олон ном наадан тус одоо дөрүүлж яригдаж уйсан эцэн унсан хүүхдийнхээ урам эсрэг их юм байгаа байлгүй дээ. За арын хитэн үрэнийхэн өнгөн дээр хинтэй ангийн баян мөнгөс юм яаж мөн хөргөлийн хурдан саарл алдсан үрэ байгаа харагдж байна. 4-р үеаж манлын хурдан ухаан үрэ. За түрүүнд одоо замаас нэг гарч үзэж байсан ингээд 7-д урдлаа баян мөнгөний мөнгөргөлийн саарл алдсан үрэ 8-д урдлаа. Алтан түлхүүр алдартын хурдан саарл үрэ 9-д урдлаа. За мөн ч хурдан үрэ юм шүү. Гарсан цагаас эхэлж хөтөлсөөр байгаад одоо 9-д урдлах шиг боллоо. За 10-д энэ 3-р үеаж болт эрдний хурдан шарга үрэ. 11-д сумын алдарт үеаж болтын хурдан яхан алдсан үрэ одоо тус тус орж ирж байгааг үзэж та ахин гарлаа. Ави хинтий дэлгэр хаан сумын алд аймаг алдар сурсан балдан гэдэг юм байна. Энэ урдын битэн үрэ. Надад манай хүүд дорног тэмүүлэг заа найз гэлийн төгсөн үрэ. Манай хүүд дорног. Хой азар соёлог юм урдлаа. Аачган долоо төрлөө. Цаяд маань төрүүлээ. Сайхан баяртай байна. Оо би энтэй аймгийн жаргалтан сумын Санжаагийн мөнгөс оруул гэж юм байна. Манай үүгийн үрэ. Оо битүү үрэ байгаа. Энэ эцэг нь удах дээр 98 онд улсад байрагжсэн төр дохтгой ам удаж төр дохтгой алтан газрын хүчтэй. Оо энтэй аймгийн зэрэг мандсан яриад. Цэгмэдэй хад батар гэж юм байна. Айн суманд 6-7 орцсон үрэ яваа. Хаанаа яаж орж вэ? Яа мөнгөн мөртөд нодлон айргийн 3-аар ороод дааг шүдлээ зал бүгдэнд нь дайрагжсэн та. За би Нанти аймгийн дэлгэн хаан онгон хаан. Хан огноос аднаас одоо мори үйд олон сайхан 11 4 32 айл хааны алдарт залсаа. Аа миний хүүхдүүд одоо миний төрсөн дүүгээ хоёр хугацаар өгч байна. Энэ жил 14 төрүүлсэн. Миний өөрийн хүүгээ нэг саяхан одоо энэ жил 4 төрлөө. Сумын наад зах сайхан болж байна. Одоо олон жил мари өссөн хүн одоо тодорхой мари харигдсан зэрэг бас баярлж одоо сайхан байна. Алхын наад зах сайхан болж байна. Дөрөвдөө баярлалаа. За ногоо өрөөний удам хөшөл урд өмнөх амжилттай сайхан. Аа ногоо өрөөний удам бол миний одоо чийсэг атуу Скватра аймгийн орлон атуу хоёрын дундаас гарч атуу. Би олон сайхан атуу баярдуулж олон мөрдөг болсоо. Аа би энтэй аймгийн дэлгэр хаан сумын сумын алдарт байж Скватра амгалан баяр гэдэг юм байна. Аа урд нас хизаалн насндаа сумынхад баяр наадмад айр гэдэжсэн нэгдлэн ойр сумын наадамд хоёр дахин орсон. За энэ жил Хэрлэн Баяулааныхаа наадамд төрүүлсэн ийм амжилттай өрөө байна. Баг гурван насндаа айр гэдэжсэн дандаа айрг нь 4 5-аар тавьчихсан. Айрг алдж үзээгүй. Ta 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 ta
За энхүү их эзэн бүгд Чингис хааны авраг үлгийн нутаг Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын хэрлэнгийн хөдөө арга зохион байгуулагдсан. Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн баруун мөсний хурдан мөрдийн уралдааны хурдан соёл насны мөрдийн уралдаан төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагнал лиг гардуулан өгж байна. За ингээд шагнал лиг одоо ивэн дэтгэгчэд гардуулан өгж байгаа үзэгч та бүхэн харж байгаа. Энэ Дэлгэр хаан сумын зохион байгуулагч аймгийн баруун мөсний хурдан мөрдийн уралдааны Дэлгэр хаан сумын малчид дард иргэд бол одоо сумын хаан Сэдэр хамгийн газар мөн одоо хөдөө арлын хөлөг мөрөн спорт уяачдын холбоотойгоо хамтран зохион байгуулж байгаа үдийг үзэгч та бүхэн дэнд дуулгасаа. За Дэлгэр хаан сумын 4 дуурын аймгийн алдарт юу байв? Усан болдонгийн хурдан хөрн хэлсэн үрэ төмний шин алтан жилөө өргүүлсэн бол 2 дуурын уяач инкватын амгалан бэрийн хурдан хулуурын ам хүзэн дурдлаа. За 4 дуурын уяач амар зээгийн хурдан харуурын айргийн уур дурдлж Хинтэй аймгийн Зэгр мандал сумын аймгийн алдарт юу байв? Цэгмэдийн хад баатын хурдан халин үрэ айргийн дөрөв дурдлж Хинтэй аймгийн Жаргал таан сумын уяач мөнх сруулын дөрөвтийн хурдан баруурын айргийн давд дотоодсоос дурдлан Өйсөн эдсэн унсан хүүхэд хаадамчин олныг баясгалаа. За энхүү хурдан соёл насны мэрдийн уралдаан төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алтар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. За өнөөдөр энэ баяр цэнгэл наадмыг бас одоо ивент итгэн хамтран зохион байгуулсан ивент итгэгчтэй Хэнтэй аймгийн Эдгэр хаан сумын нутгийн удирдлагууд за мөн одоо мөрөн спорт уяачдын холбооны хамт олноос дурсгалын зөвлөлд гардуулан өгж одоо баяр хүргэж талархал хийж байгааг одоо үзэгч та бүхэн харалаа. За мөн одоо Хэнтэй аймгийн Эдгэр хаан сумын нэр бүхий одоо уяачдад бас Монголын мөрөн спорт уяачдын холбооны хүндэт дөрвөмжлөл Монголын мөрөн спорт уяачдын холбооны 20 жилийн хүндэт тэмдэг уяачийн алдар зэрэг одонгоор шагнаж урамшуулж байгааг үзэгч та бүхэн бэлэн гарч байна. Хинтэй аймгийн Дэлгэр хаан сум Хэзэн Чингис хааны үлгийн нутаг Монгол төрийн голомт нутаг Хэрлэнгийн хөдөө аралд Хинтэй аймгийн баруун мөсний наадмыг бид хавар зохион байгуулахаар төлөвлөсөн ч цаг үеийн байдлаас болж хойшлуулсан. Тэгээд ардын хувьсгалын 96 жил Дэлгэр хаан сум байгуулагдсны 86 жилийн ойтой хамт тухан зохион байгуулж үсийн уралдаанаа амжилттай сайхан зохион байгуулж байна. За манай өнөөдрийн цах уралдаанд олон сайхан газраас олон сайхан хурдан хөлгөөд ирж оролцож байна. За бид азраг их нас соёлынхоо төрүүг бол одоо бид нутагтаа авилдаж нутгийн одоо уяачдын мань нөр их хөдөлмөрийн хүчинд манай нутгийн морд бүх төрүүгээ авч чадлаа. Тэгээд үүнд бол Дэлгэр хаан сумынхаа нийт ард түмний нэр юмнаас цэцэргийн хувьд баяртай байна. Бид 1996 оны анхны сайд иргэний наадмыг манад өвөл зохион байгуулагч байсан. Үүнээс хойш 20 гаруй жилийн дараа Дэлгэр хаан нутагтаа бүсийн уралдааныг бид амжилттай зохион байгуулж байна. Ингээд ардын хувьсгалын 96 жилийн ой, Дэлгэр хаан сумын 86 жилийн ой нийт одоо Монгол эх орныхоо өнцөг болон бүр цуга монголчуудаа сайхан наадараа гэж үсэн өрөөё. Ингээд Хинтэй аймгийн Дэлгэр хаан сум Хэдэн Чингис хааны үлгийн нутаг Хэрлэнгийн хөдөө арлаас та бүхэндээ баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлж байна. За ингээд манай Хинтэй аймгийн бүх Дэлгэр Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын бүх эндээс төрж өссөн бүх хүмүүстээ энэ өдрийн амар амгалан гялтгая. Тэгээд Чингисийн хөдөө арал гэдэг энэ сайхан газараа энэ олон жилийн дараа бас нэг бүсийн наадмыг авлаа. Бүсийн наадмыг авч амжилттай зохион байгууллаа. За баяр наадмын их сайхан боллоо. Баяр наадмын комс сайн ажиллаа. За энэ хөрхөн үзэгч та бүхэнд төмний студийн уран бүтээлч хамт олон их эзэн мөгөж Чингис хааны аварга үлгийн нутаг Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын Хэрлэнгийн хөдөө арал зохион байгуулагдсан Дэлгэр хаан сум үүсгэн байгуулагдсны 86 жилийн аймгийн баруун мөсний хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нөтрүүлгийг анхааран үзэн үзэгч та бүхэнд баярлалаа. Хөдөө арлын хөрсөн дээр тэнцсэн хүлэг болгоно шаналстай байж бүхний зүрн урын босоо хөөр азраг нь хан Хинтэй нутагтаан эргэн нөрөх болтугай.